Энэхүү подкастыг Limwork Consulting компани хөтлөн явуулж байна. Та менежментийн практик сургалт зөвлөгөөг манай Limwork segment сайтаас орж аваарай. Бидний энэ удаагийн дугаараар удирдлагын академийн багш, бизнесийн зөвлөх, өнөр жаргал өргөдөж, төслийн менежментийн мөн чанар, Монгол улсад нэвтрж буй түүх, цаашдын чиг хандлага, барилгын салбарт хэрхэн нэвтрүүлж болох боломжуудын талаар бүтээлч яриаг өргнүүллээ. Тэрээр сүүлийн 20 жилийн хугацаанд төслийн удирдлага, менежментийн чиглэлээр дагнан ажиллаж байгаа бөгөөд жижиг дунд байгууллагууд, томоохон хэмжээний корпорацууд, замун түншлэн төрийн байгууллагуудтай хамтран ажиллаж олон төрлийн төсөлд оролцож исэн туршлагатай. Замун түүнээс гадна төслийн удирдлагын ISO 21500 олон улсын стандартыг Монгол хэлнээ орчуулж үндэсний стандарттай болоход өөрийн хувь нэмрээ оруулсан хэрэгм билээ. Урилгыг хүлээж авч оролцож байгаад баярлалаа. Аа баярлалаа. Тэгэхээр одоо төслийн удирдлага гэдэг 20 гаруй жил ер нь одоо энэ менежментийн чиглэлээр бас ингээд яг консалтант буюу экспертийн төвшөнд улам мэрэгшээд ажиллаж байгаа гэж ойлголоо. Тэгэхээр сүүлийн жилүүдэд маш олон хүмүүс төслийн менежментийг нэвтрүүлээ. За энэ ISO PMBOK гэдэг за ISO 21500, ISO 9001 гэх мэтлийн удирдлагын тогтолцооны стандартуудыг өөрсдийнхөө байгууллага болон манай яам тамгын газрын төвшөнд ерөн салбартаа нэвтрүүлэх гэдэг тийм бодлогыг явуулж ерөн эхлээд байна л да. Тэгэхээр магадгүй тэр 20 жилийн өмнө ямар байдалтай байсан, өнөөдрийн компаниуд бас ямар байдалтай байгааг та бас нэлээд сайн мэдж байгаа гэж бодож байна. 20 жилийн өмнө бол яг уул уурхайн компани, уул уурхайн салбар бол хүчтэй байгаагүй. Уул уурхайн салбар өөрөө орж ирсэн сош бол төслийн менежментийн талаар бол нэлээ монголчууд хичээл зааж байгаа шүү дээ. 20 жилийн өмнө бол аялал жуулчлалын салбар бол тэргүүлэх салбар байсан. Тийм учраас аялал жуулчлалын төслүүд их яригддаг байсан. Жишээлбэл одоо өмнөд ховд Палинцогийн парк байгуулъя. Улаанбаатараас холгүй хаалттай бүс 13 дугаар зууны хаалттай бүс байгуулъя. За магадгүй одоо хөвсгөл нууранд тийм ээ өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлээч гэдэг юм уу. Ийм төслүүд бол их яригддаг байсан. Цаг хугацааны явцад бол барилгын төслүүд, уул уурхайн төслүүд бол илүү мэрэгжлийн шин чанартай болж Монголд хөгжиж байна л да. За мэдээж одоо юу гэдгийг 20 жилийн өмнө гэж ярих, 10 жилийн өмнө гэж ярих одооч баг адилхан байна дөө. Төсөл гэдгийг бол ер нь нэг банкнд өгдөг бичиг баримтал гэж бодож штэ. Аа, ихэнх хүмүүсөө. Тий, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд өгдөг, батлан даалтын санд өгдөг тэр бичиг баримтыг бол төсөл гэж бодож ойлгож ирсэн. За тэгээд банкуд маань бол яаж явж ирсэн юм бэ гэхлээр тэр төслийн менежмент хэ зүйлийг мэрэгжлийн тал дээр бол тийм шаардлага тавьдаггүй. Та барьцаа хөрөнгөтэй байх юм бол та магадгүй энд одоо туршлагатай байгаад ирээдүйд ер нь бизнес ашигтай байж болохоор харагдах юм бол тэр зээлийг олгочдөг байхгүй юу? Гэтэл хүмүүс бол одоо за одоо банкнд би энэ төсөл өгсөн одоо мөнгө авдаг. Тийм учраас би их төслийн талаар их мундаг мэрэгжилтэй гэж бодож эндүрж их явдгаар та. Тэгтэл та сая хэлж байгаа энэ олон улсад төслийн одоо стандарт гэж зүйл яригдаад байна гэж. Тэгвэл энэ маань нөгөө төслийн баримтчгийн стандарт биш байхгүй юу? Энэ бол төслийн удирдлагын стандарт. Тийм, яг тийм. Тэгвэл төслийн баримтчгийн стандарт гэж зүйлийг бид нэр бодоод байдаг. Гэтэл төслийн удирдлагын баримтчгийн стандарт гэдээ гараад ирэхээр одоо нэг тийм зөрүүнд орчиж байгаа. Тийм, яг тийм. Жишээ нь одоо PMBOK-ийг ч юм авч уншаад эсвэл одоо стандарт хэмжилтэн газар очиад 21500 MNS ISO 21500 төслийн удирдлагын арга зүйн заавар стандарт ч үү? Аваад тэрийг хараад төсөл боловсруулах гэвэл тэр биш байдаг байхгүй. Аа тэгдэг. Яг наатантай чи холбоотойгоор одоо надад ч ихсэн бас нэлээ. Ингээд төслийн удирдлага гэд ингээд яриад байгаа юм байна гэд утсаар холбогдоод а төсөл бичгийг ингээд сурмаар байна гэдэг тийм санал хүсэлтүүд их ирдэг л дээ. Тэгэхээр хоёулаа яг энэний ялгаанаас эхэлсэн нэр оновчтой юм шиг байна гэж бодлаа. Төслийн удирдлага гэдэг нэг тийм нэг чиглэл байна. А төсөл бичих гэдэг тийм бас нэг чиглэл байна. Өөрөөр хэлбэл технологи, менежмент хоёр гэж ойлгох юм уу? А төсөл бичих гэдэг нь арай нэг техник тал руугаа нарийн чиглэсэн бичиг баримт арай өөр үүдэг. Удирдлага гингүүт нь одоо арай ерөнхий зохицуулт байдаг ч гэдэг юм. Энийг та юу гэж тайлбарлаж хүмүүст хүргэл зүгээр гэж боддог байна. Төсөл гэдэг маань өөрө баримт чиглэл хэлж байгаа. Төсөл баримт чиг. А тэр төслийн баримт бичгийг удирдах шаардлага гараад байгаа юм. Одоо бид нар нэг том муухан төсөл дээр судалгаа хийн гэхэд ямар олон хүн удирдах вэ? Тэнд чинь хүний нөөцийн удирдлага хэрэгтэй болно. Тэр хүмүүс салин өгж байгаа учраас гүйцэтгэлийн удирдлага хэрэгтэй болно.
За хүмүүсээр цаг хугацаанд нь ажиллах хэд хин бол бүтээмжийн хөтөлбөрийн бүтээмж дээр бүтээмжийн удирдлага удирдна. За тэгэл хөрөнгө оруулалтын удирдлага, санхүүгийн удирдлага, ивент арга хэмжээний удирдлага, эрсдлийн удирдлага гэдэг ямар болон удирдлагын одоо элементүүдийг бид бүхэн ашиглаж байж тэр төсөл амжилт дээр хэрэгжих үү? Тийм ээ. Төсөл боловсруулах гэдэг нь өөрө том багийн менежмент явж байгаа шүү дээ. За тэгэхээр тэр цаас төслийн баримтчид гэдэг цаас маань өөрөө явж ирээд мөнгө олж ирэхгүй. Өөрөө нисч очоод тэр газар удирдах аваад бүтээн байгуулалт хийхгүй. Тэнд менежмент хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ерөөсөө тэр банкнд өгдөг бичиг баримтыг төсөл гэдэг нэг гэдэг ойлголтыг бол бүр өөр мартах хэрэгтэй. Төслийг ерөөсөө анх санаа байхаас амжилттай хэрэгжүүлж дуусах хүртэл 5 үе шатаар яах нь вэ? Энэ төслийг яаж удирдах вэ гэдэг маань өөрөө тэр удирдлагын тухай ойлголт. Болж ирээд юм л да. Тэгээд өөрөөр хэлбэл төслийн баримтчгийг бид удирдах хэрэгтэй юм байна. Тэгээд төслийн удирдлагын графикчсан төлгөө гэж та бидний хийгээд байгаа шүү дээ. Барилгын. Тийм. Технологийн бахан ажиллаад байна. Ингээ харахаар баахан барилга барих ажлууд л жигсэнсэн. Тэр нь энэ өрөөнд байж байгаад нөгөө өрөөнд очиход адилхан хэрэл байж байгаа. Тэгээд угаасаа барилгын дистрал байгаа шүү. Гэтэл тэр ажлыг удирдахад яах нь вэ? Маш олон өөр удирдлагын элементүүд орж ирж байгааг бид нар анзаарахгүй байна л да. Тийм ээ. Одоо судалгаа шинжилгээ энэ хөрөнгө менежментийн компаниуд одоо их судалгаа хийдик болсон байна шүү дээ. Тэгээд одоо төсөл хэрэгжүүлэгч байгууллагууд дээр очиод энэ төслийг хэрэгжүүлье, ийм судалгаан дээр ажиллая гэхээр өө наа судалгаатаа судалгаагүй явуучнаа гэд. Өөрөөр хэлбэл тэр менежмент гэж зүйлийг ойшихгүй юм л да. Одоо ч гэсэн үү? Одоо ч гэсэн. Одоо Club House дээр ороод сонсохоор тийм гомдол ярьж байгаа ч. Тэгвэл бид нэг судалгаа хийдэж чадвар барилгын компаниуд нь судалгаан дээр суурлахгүй, болохон дээр суурлахгүй юм тийм ээ. Гэт ярьж л байгаа. Тэгэхээр энэ дээр төслийн баримтч гэдгийг одоо би нэг талд нь гарч яриад байна шүү дээ. Гэтэл энэ маань өөрөө бас нэг том ухтхан ойлголт байхгүй юу? Системтэй баримтч гэдэг бол өөрөө том системийн тоглолтыг агуулж байдаг тийм баримтч. А тэр системийн тоглолттой баримтчгийг бид нар удирднаа гэж. Тэр удирдлагын тодорхой ойлголтууд ашиглах хэрэгтэй болж байна. Ийм хоёр өөр ялгаатай ойлголт яваад байгаа. Тийм ер нь яг манайхан бас яг би ч одоо барилгын салбарт ажилладаг хүн гэж үзвэл ер нь барилгын компаниуд ихэнх маань нөгөө график төлөвлөгөө төрөний график төлөвлөгөөнд төр чинь жишээ ярахад баахан технологийн ажлуудаа ингэж ихсаага бичээд тригэ график төлөвлөгөө болгочдаг. Гэтэл яг төсөл дээр дан тэр технологийн юм хийх юм уу гэтэл нөгөө хуралц цуглаан за тэгээ хяналт баталгаажуулалт сорил шинжилгээ гэдэг менежмент холбоо юмнууд хийдэж тэр нь ингээ хийдэх боломжтой зөвшөөрөл авах тийм тийм юмнууд байдаг харагдаад байдаг. Тэгэхээр ингээд яг энийг бид нар бас салгаж ойлгох нэн тэргүүний асуудал гэж ойлголоо. За дараагийнх нь болохоор за барилгын төслийг ингээд аваад үзвэл энгийн төслийг бодвол энэ амьдралын мөчлөг гэж яриад байгаа. Төсөл үргэлжлээд дуусах хугацаа нэлээд урт бүтээгдэхүүн бий болоод барилга байгуулагч борхон нэлээд урт байдаг учраас манай барилгын салбарт ажиллаж байгаа мэрэгжилтнүүд ч гэсэн ер нь аль нэг шатанд нь л ингээд ерэн нэлээд цагийг өнгөрөөдөг. Одоо 10 жил зөвхөн өксөрлт дээр ажиллана, 10 жил зөвхөн одоо концепт төлөвлөлт дээр ажиллана гэдэг тийм байдалтай байна. Ерэн дэхт энэ хугацааг төсөл үргэлжлэх хугацааг барилгын төсөлтөө ингээд холбоод бас тайлбарлая гэвэл ерэн ямар шоухан байдлаар ойлгуулбол зүгээр юм л. За одоо архитектурууд санал нийлэх юм уу? Яаж ийм нөхцөл Монгол улсад бол жишээ нь аялал жуулчлалын салбар гэж аваад үзэх юм бол маш их архитектор төрөлд хэдэн зуураа хийгдсэн байхгүй юу? Тэрийг ингэж хөгжүүлээ, энийг ингэж хөгжүүлээ. За тэгэл тэр төсөө хэрэгжүүлээл ингээд төс хэрэгжүүлээд ихсэнгүүт өө хоёр том өшөө би энэ рүү хараад ингэчлээ. Энэ одоо юу вэ гэхэл одоо маргаан гараад байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгээд энэ архитектуруудын хурал дээр би хэлсэн байхгүй юу? Ерөөсөө наад архитектур төлөвлөлт гэж юмд менежмент гэх зүйл орж ирэх ёстой юм аа. Тэгжээж наад архитектур төлөвлөлт маань өөрөө үр дүнтэй болох юм аа. Тийм үү? Жишээлбэл одоо нэгдсэн үндэсний байгууллагын хот төлөвлөлтийн мэрэгжлтнүүдтэй бас тодорхой хэмжээгээр хамтарч ажиллалаа л да. А тэнд бол ерөөсөө тэр менежмент эдийн засгийн тухай ойлголт. Одоо бидний ярьдаг бизнесийн удирдлага. Одоо өөрөө бас тэр чиглэлээр төгссөн юм байна шүү дээ. Тэр бизнесийн амьдралын мөчлөг гэж зүйл дээр л гол тэр төлөвлөлтэй гэж байгаа байхгүй юу? Жишээл хятадын засгийн газартаа юу гэж ярьж байгаа нь вэ гэхээр тэр Сингапурчууд байсан л да. Нүүбэд ажиллаж байсан. Сингапурт бол одоо хот үзэлт маань өөрөөр нь хансан байдлаа учраас Хятадд очиод яриа ажил хийсэн юм бил. Ямар яриа ажил хийсэн бэ гэхээр за Хятадын эдийн засгийг
одоо тэд төв байна тийм үү? Одоо тэд төв байна. А бид нэр энэ хот хуйгалтын төслийг хэрэгжүүлснээр хятадын эдийн засгийн тэд төв хуваар яах нь өсгөж өгье. Дотоод нийт төвний тэд болгож өгье гэж ярьж байгаа байхгүй юу? Тийм ээ, өөрөөр хэлбэл нэг гоё зураг үзүүлэхгүй шүү дээ. Төрөлөд менежмент үрд юм. Тийм. Гэхдээ та нар яаж хийх юм бэ? Бид нэр дэлхийн шилдэг одоо хамгийн тэргүүний дэлхийн одоо шилдэг 100 компани бид нар 20-ыг оруулъя. Аа. Энэ 20-ыг оруулж ирэх хэмжээний хотыг бид нар байгуулъя. Аа. Тэгээд тэнд хятадууд юу өгсөн бөлөөр намаг өгч байгаа байхгүй. Аа. Тэгсэн чинь тэд намагт намгийг яах нь вэ? Яг сар голд нь ухсаар хагаад маш үзэсгэлэнтэй одоо яах нь вэ? Талуутай канал ийгэд маш үзэсгэлэнтэй нуур үүсгээд тэгээд тэнд болохоор клуб үүсгээд одоо тийм тэр бомднуудын хүмүүсийн бизнесмен тийм. Тэгээд бүгд нэр усан онгоцтой. Усан онгоц нь орж ирэл тийм зогсдог. Тэр клуб бол тэр хотыг өдөрдөг. Аа за за за. Тэгээд яаж ийм нөхцөлөөр бүх тэр бизнес процессрын инженеринг гэж яриад байгаа бидний нөгөө тийм ээ. Багтөрөөр харах гэдэг нь өөрчлөж шинжлэх гэдэг тэр бүх зүйлийг яг тэр төсөөлөөр тэр хотыг байгуулж байгаа л та. Тэгээд музейд нь ороод үзэхээр ямар ч тийм одоо хүний зураг мурга алга. Зүгээр л бид нар энэ тоог энэ тоо болгож өөрчлөх юм тоолт юу хийсэн бэ? Аа. А хятадын эдийн засгийг тэдэн хувьар өсгөхийн тулд бид нар юу хийсэн бэ гэд AR VR технологиор тоноглоод тэгээд тэр музей бол өөрөө дандаа тэр эдийн засгийн музей байхгүй юу? Аа. А тэгтэл яг тэр эдийн засгийн хөдөлгөөнийг дагаж одоо Улаанбаатар хот маань өөрөө блокийн системтэй учраас хөгжөхөд хэцүү гинэ. Одоо бүгд уулын урагшаач гэсэн ахлал блоклоод тайлаа шүү дээ. Ер нь бол одоо барилгын сайт бол гомдлол байгаа тийм үү. Тэгэхээр тэнд бол яг тэр бизнест нь зориулсан, логистикт нь зориулсан хот төлөвлөлтийг менежментэд суулж хийж байгаа. Аа. Тэгэхээр нөгөө дахин анхдагч юм өмнөд анхдагч юм гэж маргалдаа л ийдгийн одоо. Өө хот төлөвлөлтийн эхлэл төлөвлөж ийж дараа нь одоо менежмент орж ирнэ гэж. Аа би аль талаас нь ярих вэ гэхээр а менежментийг нь бид нэгтэй төлөвлөчихөө бид нар юу хийж чадах юм бэ яаж гадаа цац илэр гарах юм бэ логистик яаж хөгжүүлэх юм бэ гэж яагаад тэрэндээ зориулсан хотын төлөвлөлтийг бол хийх ёстой гэдэг. Тэр чинь өөрөө нөгөө менежмент болон архитектурууд хоорондын хамтын ажиллагаа байжж амжилттай ажилладаг гэдэг яриад байгаа. Тэгэхгүй бодом хоёр салгаж хаяад тэгээ өөрөө түрүү хэлж штэ барилгын талбайн графикчлсан төлгөөг бид нар ингээд мөрдөөд байна тэр биш тийм үү? Төслийн офисын өдөрлөгийн графикчлсан төлөвөө гэж өөрөө илүү том зүйл тэр барилгын талбайг дотор барилгын талбай бол дотроо 5 үе шатны нэг хэрэгжүүлэх үе шатнал яваад. Тэгэхээр 5 үе шатны нэг дээр нь ажиллаад байгаа учраас одоо 5 хөлтөө 4 дугуйтай машин байлаа гэхэд 1 дугуйтай машин байлаа гэхэд яаж явах вэ гэдэгтэй ажиллаж байна тийм үү? Гэсэн нэг тийм ойлголтын зөрүүтэй баянууд яваад байдаг юм аа. Тэгээ энийг цэгцлэхэд бас 2013 онд бид нар ерөнхий сайд дээр ороод ярьжсэн юм аа. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр ерөөсө хэрэгжихгүй байна. Дан ганц барилга гэлтгүй бүх салбарт яах нь вэ? Бид нар энэ ажил хийх талаар нэгцэн ойлголт хэрэгтэй байна. Энэ төслийн менежмент гэж яриад байгаа хэдий боловч энэ бол нэг ажил өрнүүлэх ухаан байхгүй юу? Ажил хийх л ухаан. Тэгээ ажил хийхдээ нөгөө 4 дугуйтай машин, 1 дугуйтай машинаар яваад байвал явахгүй шүү дээ. Бодохгүйгээр шууд очиад. Тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрийг харахаар хэрэгцсэн ажил маш тааруу. За яах вэ? Одоо нөгөө хийсэн ажлуудаа хийсэн гэж бүртгүүл болно л доо. Үр дүн өд хүрсэн ажлууд маш хуур байхгүй. Одоо том том системийн өөрчлөлт ярина шүү дээ. Тэгээд дөрөн жилдээ амжихгүй. Тэгээ энэ дээр болохоор яаж хийсэн бэ гэхлээр за тэгвэл энэ ажлыг хийхин тулд бид нэр 3 хэмжээстэй, 5 үе шаттай, ард менежменттэй, 39-46 алхамтай тийм ээ. Ийм стандарттай болъё. Энэ стандартараа хоорондоо харьцдаг, ярьдаг, гадны хөрөнгө оруулагчтайгаа харьцдаг нэг хилтэй болъё гэж ороод. Тэгээ ерхэн сайдаас дэмжлэг аваад бид өхөн энэ Монгол улсад төслийн удирдлагын стандартыг нэвтрүүлж гэсэн нэг ийм түүхтэй. Одоо тэр ISO 21500 бол одоо та болон танаа багийнхан нийлээд ингээд одоо стандартжуулаад Монгол улс МНС болгож хөрвүүлсэн гэж ойлгож болох уу? Болон болно. Тэгэхээр яг төрөний хэлсэнтэй санал нийлж ин л та ингээл манай барилгачд ярддаг. Тэгээд барилгын салбарын зарим менежмент экспертүүд ч ярддаг. Манай ингээд ихэнх компаниуд ингээд юу ч бодохгүй очиж ингээл баах юм хийж ижсэн нэг гинт нэг юм болохгүй болоход ихэнх ингээд тол толгоогоо мажиад зогсож идэг гэд. Ерөөсөө алдаа эрсдэл гэдэг юм ийм төлөвлөхгүй тэрийг одоо урчилж яаж зохион байгуулах вэ гэдгийг хоорондоо ярихгүйгээр шууд хэрэгжүүлэх одоо шатанд орсноос тэрнээс нь болоод маш их алдаанууд үр ашиггүй зарлууд гардаг юм байна гэж хараад байгаа. Дээрээс нь ерөөсөө бас нэг одоо та бол ингээд онол судалдаг судлаач
гэсэн мөртлөө бас хажуугаар нь ингээд төслүүдийг хийж ингээ гардаж практик дээр тэр юм а хэрэгжүүлдэг хүний хувьд бол өнөөдөр бас уулзж байгаа нэлээд холцоорох чинь л да. А ягаад гэвэл зарим хүмүүс ингээд насан туршдаа онлоо яриад ингээд явдаг. Зарим нь насан туршдаа практикаараа явна гэж зүтгэе явдаг. А гэтэл бас энэ хоёрыг хоёуланг нь ингээд хийж үзнэ гэдэг чинь бол тэр онлын яг жинхэнэ мөн чанар зэргийг бол маш сайн тайлбарлах боломжтой гэж харж байна. А тэгэхээр ер нь одоо манай барилгын салбар жишээлбэл ингээд түрүүний ярьсанаар хот төлөвлөлтийн алсын хараагээд бид нэр 2030 гээд ингээ гаргацсан байдаг. А 2030 дээр нэг ингээ харангуут нь ерөнхийдөө ингээ нэг ийм бүс байх юм тэх юм байна гэдэг юм бинууд байдаг. А гэтэл одоо жишээлбэл яг бидний алсын хараа очих гээд байгаа цэг маань одоо юу юм бэ ч гэдэг юм үү те. Энэ энд одоо бид нэр түрүүний ярьсанаар ингээ одоо ийм үе шаттайгаар хөгжнө гэсэн стратегийн зорилтууд нь маш ингээ дутмаг орж гсэн юм шиг санагддаг. Тэгэхээр та энэ ер нь одоо байгууллагаар бас аваад үзвэл байгууллага дээр стратеги гэдэг нэг чухал юм байдаг. А тэрийн зүгээр төсөл хэрэгжүүлж өгч стратегийг хангахч болдгоо гэдэг бас ингээ онл байдаг шүү дээ. Энийг та бас өөрийнхөө ажил дээр хэрэгжүүлсэн жишээ ч юм уу тийм байдлаар тайлбарлавал. За яг хаа зүгээр барилга яагаад барьдгийг гэдэг асуулт юм. Барилга чинь хүмүүст боловсрол эзэмшүүлэхийн тулд тэр боловсролын салбарын үйл ажиллагааг амжилттай явуулахын тулд барилга хэрэгтэй. Хүмүүсийг эрүүл байлгахын тулд тэр эрүүл мэндийн одоо салбарыг доктортой тийм ээ олон улсын стандарт нийцсэн үйл ажиллагаа явуулахын тулд барилга хэрэгтэй. Бүхний тийм биеийн тамир тийм ээ дасгал хөдөлгөөн эрүүл мэнд одоо соёл спорттой холбоотой ойлголт ихгүй барилга хэрэгтэй. Тэгэхээр барилга гэдэг бол барилга биш үү? А барилга гэдэг бол өөрөө яаж яаж нөхцөлөөр тэр тухайн улсын бодлогыг хэрэгжүүлж байгаа хэрэгжүүлэхэд одоо үндэсний хөгжлийн газар тэр докторжуулах гэрчлэгээ олох шийдвэр гарах үйл явц дээрээс ажиллахад ч байсан жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн орж иж байгаа төслүүдийг харахад ч байсан нийт сангуучлалтынхаа бараг 80-90% дандаа барилга барихад зориулдаг байхгүй тэгдэг. Тэгэхээр барилгын чиглэлийн хүмүүс маань бид нар одоо нөгөө барилга барьдаг гэдэг сэтгэлгээнээсээ илүүтэй одоо бол тэгж жоон төрөлжүүлэх зүгээр гэж би бодож байгаа байхгүй стратегиуд. Одоо мөсөн ордон гэж гой байгуулж шүү дээ. Тэгвэл одоо спортын чиглэлийн барилгаараа энэ одоо барилгын компани бол их мундаг. Тийм ээ. А эрүүл мэндийн тосон жүжиглэлийн чиглэлийн барилгаараа бол энэ компани бол үнэхээр Монголтаа бол номер 1 гэд хүлэн шүргэжчихсэн. А цөнгө хөрдөг болгоно л одоо байшин барил барьчих гэж 70,000 компани тийм биз. А тэр биш одоо илүү стратегтэй. Тэр стратегтэй үнэн бэ үнэн ч байж чадсан. Ийм компаниуд бол ер нь цаашдаа илүү зах зээлд давуу байдалтай явах, дээрээс нь илүү төрөлжиж, илүү хариуцлагатай ялгарх юм боломж байгаад байгаа юм. Тэгэхээр ер нь бол хот төлөвлөлтийн бодлогыг боловсруулахад миний хувьд менежмент техник сайн оруулах шаардлагатай юм болов уу гэж хардаг. 2030-ыг харсан, 2040-ыг харсан. Ерөөсөө энэ аливаа ажлыг өрнүүлнэ гэхэд сайн хэлж байгаа стратегийн менежмент бол хэчхэл. Хоёрдугаарт хөтөлбөрийн менежмент гэж байна. А гуравдугаарт энийг яаж хэрэгжүүлэхэд төслийн менежмент гэж байна. За дээрэс нь эрсдлийн менежмент гэж байна. За тэгээд яг ямар өөрчлөлт энэ 2030-40 хийгдснээр ямар өөрчлөлт авчрах гээд байгаа гэдэг маань өө ийм барилгатай байсан, ийм барилгатай болчихно гэхээсээ илүүтэй ямар өөрчлөлтийн менежментийг бид нэр хийх вэ гэдэг маань өөрөө бас менежмент байна. Тэгээд энэ чинь задлаад явахаар BI гэдэг орчин үед одоо хот байгуулалтын дээр ярьж байгаа. Behavioral одоо энэ сайт гэдэг. Бид нар чинь хотыг яаж байгуулж байгаа нь вэ гэхээр машин зөрүүлж хот байгуулдаг байхгүй. Машин хаагуур. Машин хаант явах. Зам талбаанд тэрхүүл. Ямар ч хүн явахын аргагүй машинууд ингээд тавьдсан тийм ээ. Тэгэхээр хүндээ зөрүүлж яагаад хот байгуулах вэ? Дэлхийн нийт хотуудын хандлага өөрөө тийм болчих. Тэр стратеги гэж би тайлбарлаад байна шүү дээ. Байгаль орчин. Барилга яг одоо барихад биш. Нэг тийм стратегийн шин чанартай юм бол тэр дутагдаад байгаа маа гэдгийг л яриад байна шүү дээ. Behavioral insight гэдэг ихэр ядчаал энэ хотод байгаа настай хүн одоо бидний маркетингийнхны ярдгаар бол нөгөө нейро маркетинг, персона маркетинг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Яг одоо настай хүний өглөөнөөс орой хүртэлх бүх хөдөлгөөнүүдийг ажиглаж хагаад энэ настай хүн зориулсанд бид нар хотхны байгуулах хэрэгтэй. А тэнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бас байгаа шүү дээ. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүн зориулсан хүүхэд яг өглөөний зориу хүртэл юу хийж байна вэ? Тэр минутаар нь авч үзчихэд тэр хүүхдийн хөдөлгөөнд зориулсан л яах нь вэ? Хотыг хотхны байгуулах ёстой гэдэг илүү хот байгуулалт маань
Тэгээ нэг хүндээ зориулсан илүү том өөрчлөлтийг, өөрчлөлтийн менежментийг хүсэж байгаа байхгүй. Одоо хүний нөгөө тэр хүсэж байгаа юм эрэлт хэрэгцээнд нийцсэн. Тэгсэн маркетингийн менежмент гэдэг. За одоо тэгэл цаашлаад ирэх юм бол тэр одоо яриад байгаа хэлэт байгаа ойлголтын тулд ивент менежментийг ч гэсэн бараг ашиглах хэрэгтэй, чанарын менежментийг ашиглах хэрэгтэй. За ингээд ярих юм бол 20 гаруй жил төслийн удирдлага судалсан хүний хувьд 50 орчим төрлийн менежментийг нэг төсөл дээр ашиглаад байна гэдгийг л яах нь вэ? Судалсан байхгүй юу? Тэнд бүтэмжийн менежмент хэрэгтэй байхгүй юу? Одоо ингээд гэр урлагийн дахин төлөлд орсон зарим компаниуд ярьж байна шүү дээ. Өө Субботник хэрэгэд харах юм. Тийм үү? Гэхдээ бүтэмжийн менежмент байхгүй гэдэг. Бүтэмжийг хэмжихгүй байна. Тийм. За тэгсэн чинь одоо юу гэдгийг чанарын доголд гарч ийн чанарын менежмент алга. Одоо яг үнийг хэлэхэд яагаад ISO 9001 нэвтрүүлснээ ч мэдэхгүй байгууллагууд бол асар их байгаа байхгүй. Ааа. Ер нь яах гээд яг анх нэвтрүүлэх санаагаа төрсөн үү? Тодорхойлоо. Тэгээ одоо тэрийг юунд ашиглах юм бэ? Хаалхан дээр нь л аягаа гоё одоо ингээ бэйж хийдэг байгууллагууд дээр очихоор тэгсэн мөртлөө яг ингээ ажилтнуудаас нь асуухаар өө бүм бичиг баримтлал бүрдүүлдэг ажил хийж байгаа. Гэтэл тэр биш. Тэр төслийг одоо магадгүй тэр байгууллага цаашаа хөгжөөд явна, тэр төслийг хэрэгжүүлнэ гэхэл ингээ лавлцсан юм бол маш эрсдэлтэй байхгүй юу? Ааа. Тэр эрсдлийг хаахын тулд чанарын менежмент явж байгаа. Тэгэхээр та эрсдлийн менежмент сайн мэдэхгүйгээр хизээч чанарын менежмент үр ашигтай болохгүй. А чанарын менежмент ч үр дүнтэй болохгүй бол нөөцийн менежмент сайн явахгүй. Нөөцийн менежмент ч сайн явахгүй гэвч өртөг зардлын менежмент ч хутлаа болно. Өртөг зардлын менежмент хутлаа юм чи орлогын шалгуудтай хутлаа юм асуу. Орлогын шалгуудтай хутлаа ярьж байгаа юм чи гэрээний менежмент хэрэгжихгүй гэсэн үг. Эн чи ингээд нэг тийм даалуу тоолоход ингээд нэг даалуу төлөвлөгчгээр цаашаа дөрөр гэж явуулчихдаг адилхан зүйл байхгүй. Тэгээ яаж юм хэлэхээр энэ стратеги менежмент байхгүй учраас пост менежментэд явахгүй байна. Ааа. Жишээ нь одоо томоохон компаниудад одоо юу гэдгийг зөвлөгөө өгөхөд нэгдүгээр стратеги менежмент дээрээ сайн ажиллаж байгаа. Тэр стратеги менежментэд дурддагсан ажлууд чинь өөрө төслийн төслүүд л байхгүй. Тийм тийм. Ер нь. Ааа. Тэгээ тэгэнгүүт гүй тэр төсөл рүүгээ анхаарах гэдэг. Гүй гүй энэ стратеги дээр анхаараач гэхээр зарим нь ууралж байгаа. Ааа. Оо, бол бол бол. Одоо наатга чинь хэзээ хийдэг? Яг л өнөөдөр үс харин тий. Тэр биш. Тэр төсөл чинь стратегтэй байх ёстой байхгүй. Тэр төсөл санаандгүй зүйл байх ёсгүй тийм үү? Би нэр яг энэ чиглэлээр ажиллана. Тий, энэ чиглэлээр ажиллахад би тарифт толгой фокус бүх хөрөнгө мөнгө нөөц бүх юма яг энэнд зориулна гэдэг энэ чинь. Онлайн хувьд болохоор бүх төрлийн нөөцийг эмгэцэх стегээр тодорхой зорилгод хөвшүүлэх гэдэг байна. Чиглүүлэх гэдэг байхгүй юу? Тэгэхээр нөгөө стратегийг төсөл гэдэг чинь өөрөө бас их тийм Тэгээ би бол гэж их ярьдаг л да. Стратеги гэдэг бол буу юм аа. Хөтөлбөр гэдэг бол магазин юм аа. Төсөл гэдэг бол сум юм аа. Тэ мэ. Тэгэхээр буугүй, магазингүй сум. Яг тэ сум тухай үед хэлбэрүүл хэлбэрчлэх юм аа. Гэхдээ тэр чинь тодорхой яг юм стратегийн чиглэлдгүй байхгүй юу? Гэх мэтэр ингээд ер нь тэр төслийн менежментийг ярих юм бол ер нь 50 гаруй төрлийн менежмент л байх шүү. Аа. Тэгэнгүүт яг одоо би таны ярьж байгаа юмтай бүр эхнээсээ маш 100% санал нийлэлээ яваад ийн л да. Тэгээд одоо тэгэхээр нэг ийм асуудал гарч ирдэг. Аа, миний өвч гэсэн ер нь байгуул жижиг дунд байгуулгуудтай яг нэг менежмент стратеги тэгээд төсөл удирдах бизнес процесс тал дээр нэлээд хамтарч ажилладаг. Аа, тэгэнгүүт манай байгуулгууд дээр ихэнх нь юу ажилладаг вэ гэхээр нөтрүүний ярьсан өнөөдөр буюу энэ төслийг л одоо ямар нэгэн үнцээр хийж дуусгах тухай асуудал цогцолцсон. Хувь салхи гэж хэлж болохоор тийм хувь салхинд донд ороод ингээд юу ч харахгүй алсын цаг харахгүй ингээд тэрэн дотор л ингээд божигнаа яваад идэг байгууллагууд ихэвчлэн байж идэг. А гэтэл бас ингээд одоо амжилттай яваад байгаа компаниудыг харахаар ингээд стратегтэй буюу ирээдүг чиглэсэн өнөөдөр амд үлдэх нь одоо үлдэн. Гэхдээ бас ирээдүгэ бодсон компаниуд одоо 5 жилийн дараа гэхэд бүр одоо өссөн. А нөгөөдх нь болохоор 5 жилийн дараа гэхэд хэвэндээ үлдсэн тийм одоо жишээнүүд илбэг харагдаж байгаа л да. Тэгэхээр одоо бид нэр түрүүн бас програм менежмент гэдээ ярьлаа. А та өөрөө ISO 21500 бас орчуулж тэгээд хэрэгжүүлж байгаа хүн. Тэгээд зааж байгаа хүн учраас энэ Pinbook Guide гэдгийг бас барилгын салбарынхаа ерөн Pinbook Guide-ыг нэлээд ISO 21500-аас илүү Pinbook Guide-д ачаал бүгдл өгөөд юм. Тэгэхээр та энэ хоёрын ялгааг юу гэж харж байгаа вэ? А гэдэг талаар бас нэг жоохон. Ер нь яг хөө дэлхийд бол одоо Европын холбоонд төлхөө ашигладаг Prince 2 гэдэг стандарт байна. Аа. Америкийн холбоонд Pinbook тийм үү? За, Японых P2M тийм ээ. Аа. Австралийнхан CP гэдэг. За, тэгэхээр тэр улс орон болгоо өөрсдийн аль стандартаа баримтлах нь бол тэр улсын асуудал.
Гэхдээ аль ч улсын стандартыг маажаад үзэхээр цаана тэмбок суулгахгүй. Аа. Тэгэхээр тэнд бол нэг тийм айх төр зарчмын зөрүү байхгүй. За Prince 2 гэдээ аваад үзэх юм бол Европын улсаа тэр тэмбокт Prince 2 стандарт бол нөгөө нэр томьёо тийм үү? Үндсэн аргачлалыг яаж хийх үү гэдэг талаар бол тодорхой ойлголт нэгдсэн байхгүй юу? Аа. Тэгэд яагаад Япон P2M биш Pimbok гэж нэрлэчихвэ юм. Аа. Европын улсууд жишээлбэл Prince 2 гэхгүй за Pimbok гэдэг юм. Өмнөд Африк Сака гэхгүй яагаад Pimbok гэчихвэ юм. Яг оөрчлөөд юм уу? Тэгэхээр тий тухайн улс орны онцлогтой үйлдэл болоод Pimbok-ыг одоо шууд аваад ашиглана гэдэг бол цаана өөрөө геополитик өргөн утгатай зүйл байхгүй юу? Аа. Зүгээр одоо төслийн баримтчгээс бол би тэр яриа хална гэсэн үг. Нэг компаниас хална гэсэн үг. Америк нэгдсэн улс бол эдийн засгийн хувьд дэлхийг яах нь өнөөдөр өдөрч байгаа шүү дээ. Долларыг дамжуулж. Аа. Ер нь ажилдвар хөвлөхийн нутаг. Аа, хэрвээ. Аа. Монгол улс хэрвээ нэг жаахан өвөнд нь орохгүй байх юм бол долларын ханшил хөдлөн шүү дээ. Аа. Долларын ханш жижигхэн хөдлөхөд би сая яалаа 13-аас хойш бидний авч байгаа цалин 50% өнсөн. Бидний бараа бүтээгдэхүүн оддож авч байгаа үн 50% нэмэгдсэн. Аа. Цагийн зөрүү үснэт. Хээч ятвар дүүснэт. Аа. Аа. Америк улс эдийн засгийг долларыг дамжуулж удирдах гэдэг адилхан. Дэлхийн ажлын талаарх энэ ойлголтыг Pimbok-ор нэвтрүүлэх замаар яах нь удирдах сонирхолтой байхгүй. Аа. Ягаад гэвэл ажлыг Америк сэтгэл зүгээр хийнэ гэдэг бол энэ бол өөрөө маш том геополитик. Аа. Америк юм л сайн байдаг гэдэг ойлголт бас давхар байна. Энэ яаж юм бэ? Тэр Pimbok-ыг сурахын тулд Америк маш их явуулсан. Шаналт өгөн тэр Америк арга зүгээр ажиллана. Бид тэр 5 толгой, 7 толгой бүх том төслүүдэд ажлыг өргнүүлэхийн тулд Америк зөвлөхөд тасарч ажиллаулна. Тийм үү? Тэгнь. А энэ бол өөрө том геополитикийн сонирхол байхгүй. Аа. Тийм учраас 2013 онд бид бүхний Монгол улсад төслийн удирдлагын стандарт нэвтрүүлнэ гэж яах. Тони Блэрийн баг хэржсэн шүү дээ. Аа. Европын улсын Prince 2 стандартыг та нар нэвтрүүлэх нь зөв шүү гэж. Аа. Замун чуулганд одоо нэг Америк нэгдсэн улсын тэр одоо Pimbok-ыг Америкт нэвтрүүлдэг бараг санаачлаж ах хүмүүс бас ирсэн шүү дээ. Энэ юу хэлж ийнө гэхээр дэлхийн улс орнуудаас нэг ч гэсэн улс орн яах нь Америк эсвэл одоо Европ менежментийг нэвтрүүлэх сонирхолтой. Энэ үднэс нь ингээд аваад үзэх юм бол тэнч маш одоо хэцүү байд үүсчихсэн байхгүй юу? Аа. Өөр өөртөө хамиг л мөрдүүлмээсээ хүмүүс ингээд лобби хийгээдсэн. Тэгээд таны блэрийн зүйл Карлос Ламброс гэж хүн бол ерөөс ерөөс та нар Европын улбаа бол танаа тасис хөтөлбөрөөр дамжуулж танаа улсын бүх салбарын бодлогыг төлүүлж өгсөө. Энэ арга зүгээр явах нь зүйтэй гэдэг зүйлийг бүр нэлээд шахалт болгож ярьжсэн. Аа. Тэр үед болохоор зөв миний ярьжсэн зүйл болохоор бид нар өөрсдөө тасисаар баг хүмүүдсэн юм аахгүй. Тэр бодлого яаж боловсруулдгийг, хөтөлбөр яаж боловсруулдгийг, төсөл яаж боловсруулдгийг, ямар судалгаа шинжилгээ яаж хийдгийг гэх мэтэр баг тэрвэр хүмүүдс. Гэхдээ тэр үед юу гэж хэлжсэн бэхээр одоо та бүхэн эргэд хараарай. Эрүүл мэндийн салбар бид нар өнөөдөр сэтгэл хангалуун биш байна. А манай эмчнэрийн чадвар бол мундаг л та тийм ээ. Гэхдээ нэг тогтолцооны хувьд нөгөө менежментийн асуудал. Яагаад бүгд эрэ гадагшаа явбал хав мөнгө өрөөд байгаа. Аялал жуулчлалын салбар гэж тэгэхэд бас л төвөгтэй л байна шүү дээ тийм ээ. За уулуурхаан салбар гэхээр баах ингээд маргаантай тийм ээ. Тэгээ бүх салбар босролын салбар гэхээр бид нэр одоо ингээд бараг л сэтгэл хангалуун биш байгаа байх хэрэг. Ер нь л амар бухимдалтай шүү дээ. Ингээд та бүхэн маань бүх салбарыг төлөвлөж өгсөн. Бүх салбарын ажил гэхдээ ингээд явахгүй байнамаа. А тийм учраас Монгол хүмүүс Монголоо энэ удаа төлөвлөё гэж хэлээд. Тэг нэлээд загнуулсан л да. Тэг загнуулаад хэлэх зүгээр хэлсэн. А чуулганы үеэр бол тэр PMI байгуулгын төлөөлөгчд бол оролцсон. Тэгээд тэндээс нэг одоо гол зүйл яригдсан нь болохоор Монголын хамгийн том төслийн одоо алдаа оноо төслийг ярьж байгаа шүү дээ. Тэг гол яригдсан зүйл маань юу вэ гэхээр ерөөсөө энэ project management body of knowledge гэдэг бол ажил хийх мэдлэгийн үндсэн ойлголт юм байна. Манай ихтэй сургуулиуд маш алдаатай ажилт юм байна. Барилгын яаж барихыг заагаад байгаа болооч тэр барилгын салбарыг яаж хөгжүүлэх талаар
хатуу байгуулалтын менежментийн талаар бол ерөөдөө яриж бол сул яваад байгаа юм биш үү тийм ээ. Малын эмч нарт бол мал яаж эмчлэхийг зааж байгаа боловч Монголын малыг эрүүлж дэлхийн зах зээл дээр гаргах тэр ажлын ухааныг бас сулхан заагаад байгаа юм биш үү. Тэгэхээр энэ бол энэ Тимбок гэдэг энэ 700 гаруй утас материалыг бол ер нь бид нар ихтэй сургуульта цаавал үзчих хэрэгтэй байна. Тэгжээж бид нар яг ажил өрнүүлдэг тийм ажилд орох гэж биш ажлын санаачлал ажлыг санаачилж өөртөө ажлын байр бий болгодог тийм одоо инноваторууд тийм ээ бий болох ёстой юм байна. Стартапууд энэ бий болох юм гэдэг. Тэгэж тэр чуулган нар ярьж ирсэн. А тэгээд үндсэндээ Пимбокийг бол бид нар нэвтрүүлё. Юу гэхээр тэр боловсрол сурлалтын байгууллагад бол нэвтрүүлээрээ. А хамгийн гол нь та бүхний нэвтрүүлээд амьдрал дээр гарч ирсэн хүмүүс маань төсөө боловсруулаад та хоёроо баталгаажуулахаар бол ISO 20500-аар баталгаажуулаа. Тэгэхээр та бүхэн маань одоо юу гэдгийг сайн Пимбокийг зааж лээ сайн л байна. А гэхдээ төслийг бол манай үндэсний стандартын байгууллага МНС ISO 20500 гэж стандартаараа л яах нь баталгаажуулна гэдэг ийм хоёр өөр ойлголттой байна. Тийм үү? Нэг нь босролын тогтцоонд зайлшгүй нэвтрүүлэх хэрэгтэй байна. А нөгөөх нь яг чигүүргийнхэн дагуу баталгаажуулах хэрэгтэй байна. Ингээд энэ хоёр одоо стандарт бол зэрэгцэж орших хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо за түрүүн бид нар стратеги болон төсөл гэж хамаарлын ярьсан. Тэнгүүт одоо ингээд ер нь онлыг л хоёлоо практиктаа илүү наалдуулж ярих гэж байгаа учраас нэг өрхөж болохгүй стандарт нь ISO 9000 гэдээ бас манай Монголын байгууллагууд дагаж мөрдөх гэж санаачлаг гаргаж байна. А мэдээж энэ бол дэлхийд дахинд байгаа сайн туршлагыг модель болгоцсон хөлбөр гэж ойлгож байгаа. Гэхдээ ISO 21500 ч юм уу Пимбокос энэ нь бас ямар ялгаатай юм бэ? Яагаад ингэж ISO жишээлбэл 21500 гэж нэг гаргаал, 9001 гэж нэг гаргаал гэдэг талаар бас нарийн ч юу хоёр жишээ хэлвэл. За жишээ хамгийн ойрын жишээ бол та ямар ч хувцасгүй нүцгэн яваад байвал ямар уу? Тийм ээ. Өөрөөр хэлбэл бид нар чинь ингэж гэр орон бидэнд хэрэгтэй байна, сандал ширээ хэрэгтэй байна, зурх телевиз, гар утас, хувцас тийм үү? Идэх хоол маш олон зүйл ингээд хэрэгтэй байдагтай адилхан тэр бүх зүйлийг л стандарт болж байгаа байхгүй юу? Тий. Одоо 50 гаруй төрлийн менежмент байдаг гэж ярьж чинь. Тэгтэл одоо эрсдлийн менежментийн ард одоо ISO 31000 ч гэдэг юм уу? Тий? За шоо одоо хөдлөмөр хамгааллын айл байдлын бус стандарт болж байдаг юм уу? Тийм ээ. Ийм стандартууд бол 9 ISO 9001 гэдэг бол одоо үндсэндээ тэр ширээ байхгүй. Энэ ширээн дээр бид нар юу ч тавьсан болон ном тавьж болно. Бидний ширээн дээр юу ч барьж болно. Тийм ээ, байгуулж болно. Тэгвэл 9001 гэдэг бол байх ёстой эхний ширээний тавцсан байхгүй. Хамгийн суур. Тий, суур юм байна. Лего тоглоомор бол суур гэдэг тусарчдаг шүү дээ, тий ээ. Тэр суур нь 9001 байхгүй. А тэгээ дээрэс нь бол яах нь 21500-а 31000-а 22000-а гэдэг ингээд өөрж тавиад өөрсдийнхөө хүсэж байгаа тэр мөрөөдж байгаа төр төрхийг л үүсгэдэг. А тэгтээ тэд нар бол лего тоглоом байлаа гэхдээ нүх нь өөр өөр, дүрс нь өөр өөр байх юм бол бид нар угсарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний хийгээд байгаа тэр бүх зүйл үйлдэлүүд, менежментийн үйлдэлүүдийг одоо удирдлагын үйл явц болон одоо тийм ээ хэрэгжүүлэх үйл ажиллагааны тэр бүх процессыг хооронд нь уялдуулах тэмэ. Аа нэг стандарт тогтоож байгаа нь тэр 9000 сер байхгүй юу? 9001. Тэгэхээр бид нар мадгүй 9001-ийг нэвтрүүлсэн бол 21500 бол ямар ч асуудалгүй л ороод. 31000 бол ямар ч асуудалгүй ороод. А гэтэл нөгөө 9001-ийг нэвтрүүлчлээгээл одоо болоо болоо гэж суугаадрах юм бол зөвхөн ширээ байгаад идэг, дээр нь компьютер байхгүй, юм медиа хоол байхгүй байдаг байхгүй зү? Тэгээд өнөөдөр би бас нэг байгууллагатай уулзаад ярьжсэн л та. Ийм асуудал ерөн одоо энэ ISO 9001 гэдэг бол ингээд таны ярсны дагуу ч гэсэн тэгээ 21500 ч гэсэн энийг яг тодорхой зааж гисэн байдаг. Байгуулгын PDC цикл буюу Deming-ийн циклэр энэ дээр суурилсан модель. Тэгээд PDC циклийг л байгуулга дээр ингээд тасралтгүй ингээд хөгжих тийм модель байдаг. ISO Pimbok guide ч юм уу ISO 21500 маань өөрөө төсөл маань эхлээд дуустдаг нэг удаа хэрэгждэг. Гэхдээ ганц одоо төслийг амжилттай дуусгалаа гэдээ байгууллага цаана бас
7-8 төсөл байвал тэр үед амжилтгүй болцвол асуудалтай болчиход идэв. А тэгэхээр бид хэд болохоор ISO 9001 гэдэг бол ерөөсөө байгууллагыг яаж удирдах тухай, а Pimboca ID гэдэг юм зөвхөн нэг хэн төслийг хэрхэн удирдах, төслийн баг хэрхэн ажиллах тухай гэдгийг бас бид нараа нэлээд ярилцчихсэн. Тэгэхээр одоо би нэг ийм жишээ харсан л да. Pimboca ч юм уу ISO 21500 аягүй сайн хийдэг хэрнээ. А яг байгууллагын төвшөнд удирдлага жоохон цохон байгуултгүй, тэр офис тэр жоохон цохон байгуултгүй асуудлууд байдаг. Та ерөн ийм жишээнүүдийг харж исэн болов уу? Ерөн тийм хүмүүс байвал бас юу гэж зөвлөх бол? PMI Mongolia chapter агаа шүү дээ. Тэдний жил болгоны хурал дээр бас нэг учраас ихтгэл тавьдгийг зарна сүүлийн ярьж юм байна. А тэнд одоо миний гол ярьсан зүйл маань та бүхэн стандартад 100% бити итгэхэрэй гэж хэлсэн байхгүй. Энэ бол инкрементал сэтгэлгээ. Ийм л байх ёстой. Яг ингэж ажиллана. Ийм дараалалтай орцсон юм, оролцсон юм, гацсан юм. Тэ мэ? А тэгээ хооронд ойлтуулсан. Энэ тэгэхээр одоо PMP болсон шүү дээ. Project Management Professional тэ мэ? Болсоо цолоо явсаа. А тэглээгээд инкрементал сэтгэлгээг би эзэмслэе, эзэмшлэе гэдэг ойлголт байхгүй юу? А тэгвэл рационал сэтгэлгээ байх хэрэгтэй. Рационал сэтгэлгээгүй инкрементал сэтгэлгээ бол нөгөө бүтээгч биш. Үйлдэгч байхгүй. Коммунист болчих уу? Гүр. Зөв үйлдэгч байх. Нөгөө даалгавар овол хийж байдаг. Тийм юм байхгүй. Инкрементал гэдэг нь яг стандарт эзэмшчихэд байдаг. Тэг тэр байгуулгын болохгүй бол тэр бол үр дүнд хүрэхгүй байдаг. Аа нэг мэрэгчлэлтэн болоо л тий. Ти тэгэнгүүт рационал сэтгэлгээ гэдэг маань системийн тоглолт хийх хэлж байгаа байхгүй. Улс төрлөө тоглолт, эдийн засгийн тоглолт, эрх зүйн тоглолт юм. Тийм үү? Аа хэрэглэгчтэй, хамтрагчтай, дэмжигчтэй, бэлтгэл нийлүүлэгчтэй, олон улс технологи, тэр хүн ам зүйн нэгэн соёл, бүтээмжтэй, орц гар зөвлөлт гэхэл ингээд тэр ингээд шатар тоглож байгаа юм шиг. Тэр сэтгэлгээ бол рационал сэтгэл байхгүй. Аа инкрементал сэтгэлгээ гэдэг бол хэвтэй сэтгэлгээ. Өөрөөр Pimboca-г ухаас хийгээл ивэл хийгээл юм шүү дээ. Аа тэр биш. Тэрийг тэмчтэй байхын тулд рационал сэтгэлгээ гэж тэр хөгжүүлээд байгаа тэр зүйл өөрөө их чухал байхгүй бизнес удирдлага тийм ээ өөрөөр хэлбэл инкрементал буюу тэр стандартад нийцсэн сэтгэлгээ бол хэвтэй байдаг юм байна. Өөрөө сайн хэлсэн шүү дээ. Байгуулт дээр ингээл хэвтэй сэтгэлгээ буюу инкрементал айгүй гоё тэр стандартыг нэвтрүүлчихэлээдэг. Тэгээ юу ч боо ингээд болж өгдөггүй байгаа чинь. Босоо сэтгэлгээ буюу рационал нь байхгүй тэр босоо орж ирж түлхчихээж дээшээ явах нь тэр инкременталын бүтэмжийг дэмжүүлдэг байхгүй баг орцоор их гарц гаргаж бүтэмжийг дэмжүүлдэг. Тэгэхээр тэр рационал сэтгэлгээ гэдэг ингээд ярихаар онол бол зөвхөн нэг л хэлбэр. Одоо бидний яриад байгаа тийм бөгч юм байна. Энэ бол нэг л хэвш. Нэг л ойлголт. А нөгөө төгөр тэр практик ойлголт нэг үгч байхгүй. Практик. Одоо жишээлбэл ингээд сууч хэлгээг л хийж байгаа шүү дээ. Тэр чинь амьдралтай нөхцөл байдлаа нийцэх гэдэг гоштой. Тэгсэн чинь ингээд 5хан боломж 10хан боломж тавьчихад ингээд үзэж байгаа тийм үү биш. Ингээд 100 боломж тодорхойлоод тэр 100 боломж дундаа стандартаар ашиглах хэрэгтэй. Тэгэхээр нэгдүгürt бол онл байх хэрэгтэй, хоёрдугаар практик байх хэрэгтэй. А гуравдугаар хатуу ханарал байх хэрэгтэй. Тэр салбар ямар шаардлага тавьж байна. Тэрэнд нийцэх хэрэгтэй. А зөвлөн ханарал байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тухайн одоо чиглэлээр зовлон үүдсэн чагнцнаар байгаа байхгүй юу? Өөр ингээд унаад унаад шантарсан, босоод ингээд хэрэмсцэн. А тэр хүмүүсийн үг гэдэг бол ямар ч онл практик салбарын ойлголтоос илүү өчтдөг. Тэгэхээр энэ онл практик хатуу зөвлөн хамаарлыг ойлтуулад тэгжээж энэ рационал сэтгэлгээ гэж хүмүүс жоохоо байхгүй. Аа энэ дэс дөрөв салгаад нэгийг аваад үзчихээр тэр бол хамаагүй тэр Pimboca болчих. Тэр машин явна гэхээр бас л нэг дугуйтай машин болох гэдэг тийм үү? Яг ойлгож байна. А тэгэд одоо би бол ингэж хэлэх дуртай л да. За ингээд менежмент гэхэл ингээд ISO ч юм уу, Pimboca ч юм уу ингээд ороод ингээд яриад ирэхээр нөгөө жишээлбэл анхудаа сонсож байгаа хүн болохоор за энэ ч нэг шин юм байна да ч гэдэг юм уу тэгж хүлээж авдаг гэж би боддог. А тэгэнгүүт тэр одоо барьер гэх юм уу тэр нцаалтыг хэрхэн одоо зөвөр ойлголтдаг вэ гэхээр ер нь энэ бол бид нарын тархинд болж байгаа процесс. А тэгээд энийг зөвөр системчлээд инфц зэгцэнд оруулаад хамгийн үр ашигтай хэрэгжүүлж болох хувилбар нь бол энэ стандарт үүдгий шүү. Тэгэхээр менежмент гэдэг маань угаасаа л ямар нэгэн ажил төсөл хэрэгжиж байгаа бол тэнд менежмент байна. Харин тэр үр ашигтайгүй гэдэг асуудал яригдана гэж тооцдог. Тэгэхээр та энэ тал дээр бас юу гэж байна?
Ер нь бол яг хөө менежмент гэдгийг бол ихэд ойлгох хэрэгтэй. Тэгжээж төслийн менежментийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Менежмент гэж үгийг ойлгож ийж цагийн менежментийг ойлгоно. Менежмент гэж үгийг ойлгож ийж хүний нөөцийн менежментийг ойлгоно. Яагаад хүний нөөцийн менежментээр бүх онл стандартын суралцчаад яагаад амьдрал дээр хүний удирч чаддгүй? Яагаад үсэр менежмент гэж үгийг л ойлгоогүй учраас чадахгүй байхгүй юу? Мөн чанарын танаагүй. Тий, гүйцэтгэлийн менежмент гэдэг хүмүүс юм хийгээл байгаа зү. Тэг яагаад болохгүй? Менежмент гэж үгийг ойлгоогүй учраас. Тэгэхээр тэр менежмент гэж юу вэ гэдэг юм бол одоо маш олон тодорхойлт байгаа л да. Төвх мөх нөгөө ачин гоё ч гэдэг юм. Тэгээд тэрийг бас нэг амьдрал дээр инженер болох юм бол ерөөс асуудал шийдэх ухаан байхгүй юу? Менежмент гэдэг бол асуудал шийдэх ухаан. Хүүхэн асуудал шийдэхийг л хүүхний менежмент. Өрх гэр асуудал шийдэхийг өрх гэрийн менежмент. Байгууллага асуудал шийдэхийг байгууллагын менежмент. Салбар асуудал шийдэхийг салбарын менежмент. Улс орны асуудал шийдэхийг улс орны менежмент. А гэтэл амьдрал баян байхгүй юу? Амьдрал баян учраас маш их асуудалтай. Хүүхэн болгоны одоо асуудлууд их өөр. Өрх гэр болгоны асуудлууд өөр. А тийм учраас миний хэрэгжилж байгаа менежментийг өөрөө хэрэглэх юм бол өөрөө дампуурч байгаа юм. Менежмент хизээч энэ компани менежмент энэ компанид нийцдэг үү? Тэр төслийн менежмент энэ төслөд нийцдэг үү? За яг нь нийцэж болох нь тэр ард менежмент л байхгүй. Гэтэл тэр ард менежментэд итгэж найдаж тэр ажлыг хийгдэг бол хэцүү байхгүй. Одоо жишээлбэл тэр scope management тэр бүтээгдэхүүний менежмент бүтээгдэхүүнийг тодорхойлно гэвэл тэр чинь маркетингийн менежмент суурьтай юм байна шүү дээ. Тэр маркетинг нь брэнд менежмент суурьтай байхгүй. Тэр брэнд менежмент нь өөр дизайн менежмент суурьтай. Тэгэхээр ингээд лего урж байгаа юм шиг тэр менежментэд бас өргөддөг гэсэн үг л дээ. А тэрийг л стандартжуулж бас ойлгоод байгаа байхгүй. Нэг төс хэрэгжүүлэхэд бол ер нь тэгээд их тэр дизайн менежмент бол их чухал гэдэг бүдээр юм яаж байгаа шүү дээ. Тийм ээ. Зохион одоо төлөвлөж өмнөх хуцалтлаа хийж хөгжүүлэх тухай асуудал. Тийм, бүтээгдэхүүн одоо тэгсэн чинь маркетинг менежмент, борлуулалтын менежмент, дизайн менежмент, бүтээгдэхүүн менежмент тэ одоо ингээд зөвхөн маркетингтэй холбоотой гэхэд 10 гаруй ивент арга хэмжээний менежмент. Маркетинг хийнэ гэхэд цаана 10 гаруй төрлийн менежмент. А гэтэл тэр маркетинг менежмент пинбокт багтаагүй боловч бүтээгдэхүүн гэж үгээр хэлэгдсэн. Тэгэхээр шууд бид нар ингээд аваад уншаал тий яг тэргээр ингээд ашиглалаа гэд бас явдалтай байхгүй. Тэр цаад үгнүүдийг үгний цаадах утга одоо манайх scope гэх юм бол цар хүрээ, агуулга гэж үрдэл, иж бүрдэл, агуулга, хамар хүрээ гэд маш олон янзар орчуулна. Үгээ ингээд өөрөөр аваа явуучих юм бол үгний цаана үйлдэлүүд нь өөр гэдэг. Тэгэхээр энэ тэр бүтээгдэхүүний агуулга тодорхойлж байгаа гэдэг үгний цаана маркетингийн менежмент байгаа. Маркетингийн менежмент нь 10 гаруй менежментэс бүрдж байгаа юм. Аа. Процесс тодорхойлно. Scope дээр тийм ээ. Процесс менежментийн цаана технологи менежмент л байгаа байхгүй юу? Тэгэл технологи менежмент, процесс менежмент гэж үг стандарт дотор байхгүй шүү дээ. Аа. А гэтэл технологи менежментийн цаана үйл ажиллагааны менежмент, системийн менежмент тэгээд нөгөө сайжруулалтын менежмент, гүйцэтгэлийн менежмент гэх пасааруугаар өдрөлтийн менежмент байгаад байдаг. Аа. Өөрөөр хэлбэл зар ад менежмент төр явчна гэвэл бас болж өгөхгүй. Аа. Тэгэхээр менежмент гэж юу нь яг юу юм бэ гэдгийг их сайн ойлгоод. Аа. Тэгээд одоо олон жил болсон хүмүүс бол ингэж яадаг вэ гэхээр маш их асуудлууд гараад байхгүй төсөл төрн хөрөнгө оруулалтын асуудал гараад тэгэл нөгөө мэддэг чаддаг хүмүүсийн асуудал гараад тэд нар ингээд завгүй гэж алга болсоо тэгэл тэр хүмүүсийг яаж 7 хоног ганцхуудаа суулгахад үр дүнтэй хурал хийх үү гэж ингээд маш их асуудалтай байна. Хэрэгжүүлж байгаа менежер бол а тэгсэн чинь тэр асуудал болгон дээр ингэдэг юм а гэдэг менежментүүд байдаг байхгүй. Ерөнхийн нэг ийм хэв маягийн заатсан тийм а бүр ингээд 5 үе шаттай. Тэгээ яг ингэх юм бол ингэдэг тэгэхэр нь тэгчихс та гэдэг. Ингээд бүр менежментийн шинжил ухаан чи өөрө тэгж одоо танд асуудал байвал тэрийг шийдэх ухаан шүү дээ. Аа. Тэгэхэр одоо би ингээд одоо жишээлбэл би өөрийгөө ингээд анх удаа менежментийн сургалтанд ингээд хүмүүс суудаг шүү дээ. Байгуулгаараа ч юм уу хоо хүмүүс ингээд ер нь ингээд явж исэн чинь өдрүүний ярдгаар бодохгүйгээр шууд хийгээл очиод шууд гүйцэтгэл явж исэн чи алдаа амирх гараад сургамж аваад менежментийн сургалтанд очиж суухаар ингээд одоо
жишээлбэл би одоо саяны тавин менежментийг шууд хэрэгжүүлээ гэнгүүт нөгөө хүмүүс маань шууд ингээд сүрдмээр бас их тооч юм шиг их ажилч юм шиг сонсогдож байна л да. Тэгэхээр ер нь энийг ер хаанаас нь эхлүүл илүү одоо боломжтой гэдэг юм уу? Нөгөө хүн ер анхны үйлдэл нь ер нь менежментийг байгууллага дээр хэрэгжүүлэх өөр дээр түр нөгөө хувь хүн гэж ярьсан. Ядаж хувь хүн дээр эхлээд хэрэгжүүлэх тийм үйлдэлүүд нь ер хаанаас гарч байна? Яг үнэ. Ер нь логик юм яриад байна. Юу вэ гэхээр тэр тавин менежментийг мэдээд үсгийг хэрэгжүүлдэг хүн гэж байхгүй шүү дээ. Аа. А тийм учраас баг байдаг байхгүй. Аа. За манай хөрөнгө оруулалтын асуудлыг хариуцаарай. Менежмент асуудал шийдэх хэрэгтэй юм бол хөрөнгө оруулалтын асуудлыг хариуцаарай. Хүний нөөцийн асуудлыг хариуцаарай. Параметрлын асуудлыг хариуцаарай. Асуудлыг өгчөж байгаа учраас тэр хүмүүс тэрийг хийхдээ менежменттэй хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл удирдахчдаа ганцаараа менежменттэй байх биш. Асуудлыг хариуцж байгаа хүмүүс тэрийг хийхдээ менежменттэй хийх хэрэгтэй. Тэгэхээр өөрөө сайн хэлж байж та одоо ингэ маш олон удаа ингэ алдаа авах гэдэг. Хүн төрөлхтний түүх нь өөрөө тийм байхгүй. Аа. Одоо жишээлбэл ингэ тодорхой зүйл дээр алдлаа тийм үү? Энэ алдааг ганцхан бид хоёр хийгээгүй байхгүй. Аа. Энэ алдааг хүн төрөлхтөн маш олон сая удаа хийсэн байхгүй. Аа. А тэгвэл яг тэр алдааг давтаагүй бас олон сая гоё туршлага байгаа байхгүй. Аа. Алдсныг нь сургамж, онсныг нь туршлага гэж нэрлэе. Туршлага тийшээ явсныг нь за тэгвэл энийг хөрөнгө оруулалтын менежмент гэж нэрлэе. Аа. За энийг зөрчилдөөний менежмент гэж нэрлэе. Гэт ингээд нөгөө нь 50 гаруй менежмент гэдэг байгаа маань та төсөв хэрэгжүүлж яхад ямар ч асуудал тулгарч магадгүй. Тэгвэл та яах нь зөвөр эндээс аваад одоо жишээ нь байлдах гэж байгаа хүн гэх юм бол одоо маш олон төрлийн байлдааны багж хэрэгсэл үүдэг. Аа хоол хийх гэж байгаа хүнд бол маш олон хоолны одоо түүхийд байгаа. Эмч хүнд маш олон эм тариа байгаа тийм үү? Тэрнтэй адилхан менежер хүн ямар асуудал гардгаа тэндээс аваад менежмент ангалчтай тал гэж хурцтай шийдэх хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр 50 гаруй төрлийн менежментээс 10-ийг нь олон улсын стандарт болгоод Тимбук гэд нэрлэгдсэн байхгүй юу? Ер нь. Окей. Тэгэхээр ер нь яг хөө тэр 10 дотроос бас хихэлгэд бол боломжтой гэж ойлголоо. Тэгэх хэрэгтэй. Тийм. Тэгээд ингээд эхлээд багаар эхлээд цаашдаа 50 хүртэл ингэж хэрэгжүүлвэл нэлээд үр ашигтай тогтолцоо бизнесийг бий болгоно гэж ойлголоо. А тэгээд сая би нөгөө байлдаан гэхээр саналаа л да. Би хамгийн сүүлд нөгөө Монгол зохиолчтой менежментийн ном дундаас хамгийн сүүлд менежментийн психолог гэдэг ган зөрөггүй бичсэн номыг уншсан. Тэгэхэд бол тэр ном бол үнэхээр бас Монгол хүний сэтгэхүгээр харсан. Айгу тийм бас Монгол менежментийн тухай их дурдсан ном байсан. Тэгэхэр Монгол маягийн менежмент гэж юм байх уу? А тэнд ган зөрөггүй болохоор тэнд нөгөө Чингис хааны үед бол айгу стратегийн тийм менежментүүдийг хэрэгжүүлдэг гэсэн талаар бичсэн байсан. Та ер нь бас энийг юу гэж 50 менежментийг одоо монголчууд яаж хэрэгжүүлж ирсэн бол нэг галерей байгуулах гэж үзээд юм байна. 50 зураг зурулчих гал. Тэгэд тэрний цаана бид зэрлгүүд биш гэдгийг бол дэлхийд өдр нотлох хэрэгтэй байхгүй юу? Харин тийм дээ. Яагаад гэвэл брэнд менежмент гэж одоо айгүй цоо шин сэдв шүү дээ. Дэлхийд. Тэгтээ монголчууд брэндгүй юм уу? Брэндтэй байхгүй юу? Аа. Тэсийн голын өнөг гэж сонсч байна. Тэсийн голын өнөө за ерөн сонсож ирсэн үг байна. Ерөн сонсох. Тэгээ хаанаас нь мэдэхгүй. Тэгтээ сонсож ирсэн. Сонсох хүн Монголд байхгүй байхгүй юу? Уу тэр чинь бүр 13 дугаар зуунд арабаас адуу авцраад брэнд адуу бий болгосон нь. Ааа. Хэдэн зуун жил бидний тархинд яваад байгаа. Энэ хоногшуулж чадсан брэнд мөн байгаа зү. Тийм байна. Дарин анх аснаруу сэврэ төв хаалт хийц мэдхүү. Мэднэ тий. Одоо дарин ангаар иж бүрэн гойчод адуу маланда гоёл хийчихэд ингээд наадмын фор явах юм бол цоо шин 5-7 өгөөдч зарахгүй шүү дээ. Тэр брэнд байхгүй. Дарган гэдэг шиг өөр брэнд. Оо тэдний адуу байна шүү дээ. Оо хондлоо дээр нөгөө брэнд гэдэг орчлон өөр юм тамга шүү дээ. Ингээд онцоо дээр нь юм тамгатай. Та эдний адуу яа гэж юм? Эднийх чинь хурдан удмын адуу шүү дээ. Тэр нутгийн тэрнийх байна шүү дээ. Ерөөсөө тэр тэндэгт ерөөсөө та тэгэл брэнд лого гэдэг чинь тэр уяачаа одоо яах нь вэ? Тэгээ одоо энд байгаа одоо тэр баатарын соёмп тэмдэг гэдэг хэд чинь соёмп бүрөө маш том брэнд тэмдэгт. Тийм үү? Шонхор шоу гэдэг чинь монголчуудын маш том бэлэгдэл брэнд. Тийм ээ. Гэх мэтэр ингээд брэнд менежмент бол бүр ингээд монголчууд бол өөрөө брэнд гэдэг юм байна. Брэндийг аль хэдийн хийцэн. Тэр хүнөөгийн ийм хот гарч ирлээ гэсэн чинь өө манай монголчууд хөөш тэгээд яаж мэдэж байгаа. Тэр тэмдэгтүүд нь брэнд тэмдэгтүүд. Энэ хүнөөгийн энэ монголчууд гэж тодорхойж өгж дээ шүү дээ. Тэр брэнд чинь байгаад байсан байхгүй юу? Брендинг буюу одоо нэг ижилсэл, тэгээ таних одоо тэр ялгарлах юмнуудаал тухайн үед бол бид нар манай өвөг дээдсүүд бас хийгээл юм чинь. Одоо 50 менежментээр 50 гаар нь ярих нь бол ямар гайхамштай гэж. Чанарын менежмент. Тэгэл одоо
аваад үзье. Тийм үү 10 сарын сүүлийн 7 хоног 5 сарын ихээр агаар ажиллаж байгаа. За энэ жил ч хөдөө үйл болох юм даа. Уулынхаа баруун тал буяа. Аа. Бид чинь агаарын чанарыг шинжээд. Аа. Тэгээд тэрэндээ хариу үйлдэл үзүүлж, тестж үлдэж байгаа чанарын менежмент явуулж байна. Хөрсний чанарын менежментийн талаар гайхамшигтай хэлсэн байдаг шүү дээ. Аа. Хайртай мөрөө өгжүүлнэ, хайртнаа хатнаа өгжүүлнэ. Тэр шатцсан хөрстэй цөл газрыг хүнд ч өгөхгүйгээ дайн хэлвэ гэж. Тийм үү? Аа. Тэр хөрсөн дотор юм байгаад байгаа яаж мэдв? Ягаад цаа түүл үгүй гэх юм бол ягаад ойлгох гэж нэрлэв? Аа. Ягаад тавлах гэж нэрлэв? Аа. Ягаад эрдэнэ гэж нэрлэв? Тэр ямар ч хиймэл дагуул байхгүй, тоног хөрөмж байхгүй байхад хөрсний чанарыг мэдээд том бол толгой гэж нэрлэсэн юм шүү дээ. Аа. Тийм ээ. Ямар ч том хөрөмж байхгүй. Тэгэд тэрийг яах нь вэ? Биднэрт хэдэн зуун жил, хэдэн мянган жил биднэрт хадгалж, дайн байлдаан хийж, менежмент хийсэн байхгүй юу? Менежмент шүү дээ тэр чинь. Аа. Хамгаалж, тэсжүүлдэж, цохон байгуулалтанд орж, зөвлөлтөнд оруулж, тэгж ийж тэр энэ баядгийг чинь авчирсан. Хөрсний чанарын менежмент хийж байгаа. Аа. А дээрэс нь хүний чанар гэж би бол гадаадын одоо ном зохиолуудаас хүний чанарын менежмент гэж нэг их тийм олж уншиж байгаа юм байна. За уншсан ч нүдэнд бол нэг тийм яах нь аа монголчууд ч гэж буугаагүй. Аа. Юу загтдаг вүлээ? Аа тэднийх нь чанар сайтай юм шүү. Удам сайтай, чанар сайтай. Чанартай юм шүү. Тэднийхэнтэй ойр буугаарай, наймаа арилжаа хийгээрээ, худ ураг болоорой. Оо, тэднийхэнтэй худ ураг болж байгаа юм аа. За, ястаа үлцгий дээ, тийм ээ. Ямар уянтай сайхан одоо охин бэ гэл, тийм үү? Тэр удмаа дараа тэр хүний чанараа дараа явж байгаа. Энэ чинь менежмент Монгол. Аа, тэгсэн чинь удам муутай, хүн чанар муутай зөвлөг байгаа тэднийхэн. Гэж ярьдаг үз? Тэднийхэнтэй хүн айл буухгүй, арилжаа наймаа хийхгүй, худ ураг болохгүй. Тэгэд яадаг байх нь хоорондоо суун бид нар чинь хоорондоо суухаараа яах нь цусаар тэгээд цус ойртоо цаашаа тэр генүүд яах нь мөхлөргөө ингэ явждаг. Өөрөөр хэлбэл тэр хүний экосистем явуулж тийм чанарын менежмент гэж юм бол хүний чанарын менежментийг тэгж гайхалтай хийсэн ард түмэн дэлхийд ер нь олон байх уу? Аа. Гайхалтай байхгүй. Аа. Адуу малыг шинждэг штеп. Аа. За бид нар одоо ингэдэг төсөлмөсөл дээр чанарын шинжилгээ KPI хийх хэрэг нэг 2 3 юм бичиж болчлоо тийм үү? Аа. Сайн морины шин чанар гэдэг чинь 100 гаруй шин чанар гэдэг шүү дээ. Аа. 100 гаруй KPI аа. Дэлгүр үзүүлэлтүүдийн дээр тийм. Тэгсэн чинь одоо чанарын шинжилгээгээ 100 гаруй болт тээ. Тэгээ ханцуун дотор 5 балын системээр үнэлдэг байхгүй юу? Одоо 5 балын системээр үнэлдэг шүү дээ. Аа. Тэгэхэд нодргын дотор 5 балын системээр хурдан уудмын сайхан хатуу шүү. 5 хуруу. Үнтэй л байхгүй юу? Аа. Турамхай байна 3 хуруу. За тэгвэл голдоо хий 4 хуруу. Гэхдээ энэ чинь чанарын үнэлгээний систем юм шүү. Аа. Тэдэр чинь худалдаж аваад ууж саагаад чанарын сайжруулалт хийж байгаа зү. Юунд ашиглаж байгаа юм? Тухайн үеийн бизнесийн өрсөлдөө нэг мөрийг 10 шараар сөлдөг байсан 20 шараар сөлдөх юм шүү. Аа. Гэхдээ энийг японочдод бид нар буцаагаа заах хэрэгтэй байхгүй чанарын менежмент гэж ийм байдаг юм аа. Гэх мэтэр тэр одоо өөрчлөлтийн менежмент гэж ингэж ярих юм бол гайхамшигтай шүү. Дэлхийг өөрчилжсэн тал юм шүү. Тэгэд одоо ингээд тэгээ одоо байга байдлаа харахаар бид нарт институт гэж юм маш ховор байна. Одоо нөгөө гадаадаараа ярил нэг lessons learned буюу хөрөнгөлүүлсэн туршлага дээр анализ зээгээ цаашаа ингээд хөгжлийн бодлого гаргаад явдаг. Төрүүний ярьсан энэ уламжилж ирсэн гой менежментийн аргачлалуудыг судлаад ингээд цаашаа хөгжүүлдэг тийм институтууд чиглэл чиглэл эрэхтэй. Нэг институт бол энийг чадахгүй байх л та. Ийм институтууд манай барилгын салбарт ялангуяа байдгүй. Тэгэд энэ одоо институт байдгүй учраас бас энэ салбарын бодлого нь хар практик дээр ч гэдэм нь тулгуурлаад хүмүүсийн одоо тэр шууд одоо яаж амьд үлдэх вэ гэдэг сэтгэлгээн дээр тулгуурлаж бүх ирээдүг жигсэн бодлого гараад ийн үг гэж хараад байна. Энэ тал дээр та бас юу гэж бодож байна? Яг одоо нөгөө салбар болон гой төлгөөтэй. Салбар болон гой зөвлөлттэй. Тэгээд тэр тэрийгэ хөөгөө явуулдаг. Нөгөө нэгдсэн бодлого гэдэг алсын араа 2050 гээд гарлаа шүү дээ тийм ээ төрөл зүйлтэй. Тэгэхээр ийм бодлогын бичиг оронд гарна гэдэг чинь их чухал та. Ер нь бол за бид нар чинь ийшээ явах юм байна, тгийж явах юм байна. Ийм бодлого баримтлах юм байна гэд. А дээрэс нь манай иргэдийн оролцоо өөрөө маш сул гэдэг байхгүй юу? Тийм. Юу вэ гэхлээр одоо гэр оролтын дахин төлөвлөлт гэдэг юм бол иргэд өөрөө нэгдээ төрийн бас ойлгоо байгуулсан нэг ч байх. За байдаг байх л та. Гэхдээ одоо дуу хоолойгоо одоо гаргаад байгаа нэг ховор.
За энэ 2-3 байгууллага бас байгаад байгаа бас тэгжилж болохгүй байна. Шинэ институц эдийн засгийн онол гэж ярих юм бол хилцлийн зардал гэдэг ойлголт байна. Гэрээний онол, хилцлийн зардлын онол тийм ээ. Одоо эзэн агентийн онол олон тийм хэрэгтэй онолууд байдаг байхгүй юу? Тэгээ би хэлсэн шүү дээ түрүү сайн туршлагуудыг нэгтгэж байгаа онол болгоч тийм аваад ашиглаа гэдэг чинь сайн зүйл шүү дээ. Угаасаа цухтаагаад байх юм байхгүй. Тэгэхээр компани бол компанийн зөвлөнг л өөрөөдгөө гэдэг. Иргэн иргэнийхэн зөвлөнг өөрөөс өөрөөд. Тэгэхгүй ингээд төртөө хилцэл хийж сурмаар байхгүй. Аа. Жишээлбэл нэг барилгын компани дээр би ингээд тооцоо хийж үзэж байгаа. Тэгээ яаж юм бэ гэхээр нэг компани жишээлбэл нэг том барилгын хотны байгууллагын тулд 30 янзаар санхүүгээ төлөвлөж болж байгаа байхгүй. 30 хувьсбар байгаа байхгүй. Харьцаа хувьсбарууд. Тий, жишээлбэл энэ газрыг хэдээр авахд хэд болох вэ? Тэгвэл нөгөө тэр иргэнтэй одоо бид нар яах нь вэ? Иргэний сонирхол, аж ахуйн нэг сонирхол яаж нэгдэх вэ? Тэр энэ үед долларын ханшийг тэдэд бариул яах вэ? Татварыг одоо 10%, 9%, 8% болгоод энэ өөрчлөлт компани ашигт яаж нөлөөлөх вэ? Тэгээ энийг ингээд нөгөө тооцоолдог урд нь бол нөгөө улсын төлөвлөгөөний комисс гэдэг байсан шүү дээ тийм ээ. Нөгөө уйлдуулдаг. Одоо ч манад бол яг тийм нөгөө уйлдуулах нь үндэсний хөрлийн газар. Аа. Өстой ч тоолол нь тийм ээ. Тэгэхээр тэр төрөөс гарч байгаа ямар нэгэн шийдвэрүүд эцсийн үр дүнд яаж нөлөөлөх вэ гэдгийг бид нэр ингээд хардаг. Аа тэрэн дээрээ зохицуулт хийдэг. Симуляц хийдэг. Тий. За одоо баг нарын уурхаа дээр бид нар бас нэг хийж гээсэн. Жишээлбэл одоо 20-30 зүйлийг 60 сараар авч үзээд өнөөдрийн гаргаж байгаа дарганы шийдвэр 5 жилийн дараа ямар нөлөө үзүүлэх үү гэдэг тийм санхүүгийн модельмиг хийсэн баггүй стратегийн хийж гээсэн. Аа тэндээс бид нар ингээд маш олон төслүүдийг өдөрдох боломжтой болж байгаа. Тэгвэл энэ төслийг хэрэгжүүлбэл тэр бол бүтэнч ус гэдэг юм. Энэ төслийг хэрэгжүүлэхэд энэ бол амархаар байна. Гэх мэтэр. Тэгэхээр яг тэрнтэй адилхан ингээд яаж ийм үгээр одоо Монголын барилгын үндэсний асцаас ч юм уу гэсэн гүйцэтгэж байгуулагын холбоо ч юм уу тийм ээ. Энэ байгууллагууд өөрснөө тийм одоо яах нь тодорхой хэмжээний think tank байгууллагууд байх хэрэгтэй байхгүй юу? Бодлого судталтай. Яг салбар чиглэлээрээ. Тэгэхгүй бол төсөл бол дангаараа ашигтай гэж чадахгүй. Төсөл дангаараа иргэний нийгмийг бий болгож чадахгүй, эрүүл аюулгүй нийгмийг бий болгож чадахгүй. Төсөл бол төсөл байхгүй. Төсөл бол тэр арт менежмент дотор ажилтдаг зүйл тэгнэ. Тэгэхээр тэр Яруусо бодлого гэж зүйл маань зүв бэжэж төсөл амжилттай хэрэгжиж үр дүн гаргах гээд байгаа байхгүй юу? Гэтэл ингээд төсөл дээр л хамаг зовлонгоо хураагаад дампуурсан чэдэн компани дампуураад зовсон чи иргэдэн зовоод гэдэг биш. Тэр болго маань одоо өөрөө тийм think tank байгууллагууд бий болж ийж засгийн газартаа бол яах нь вэ? Бид нар энэ төслүүд хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Энэ төслийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд бид нар бараа бүтээгдэхүүний үнийг яах нь вэ? Ингиж барих хэрэгтэй юм байна. Тэхийн тул дотоодын үйлдэл ингэж дэмжих хэрэгтэй юм байна. Татварыг яг энэ 2 жилд ингэж хөнгөлж өгөх ёстой юм байна. Ипотекийг иргэн дүү эсвэл аж ахуйн нэгж дөхөө гэдэг тэр хувьсбаруудыг бол яах нь вэ? Тэр think tank байгууллагууд өөрснөө босруулж ахсдаг байхгүй юу? Тэгэд одоо түрүүн ярьлаа төсөл ганцаараа хэрэгжлээгээд тэр нь амжилттай гэсэн үг шээгээд би тэрэн дээр бас яг бодит жишээ барилгын салбартаа бодит нэг жишээ гэвэл би бас ингээл инженерүүдтэй зөндөл уулздаг, гүйцэтгэгч байгууллага болон зураг зөслийн байгууллагын захирал удирдлагуудтай уулздаг. Гэтэл тэр хүмүүсийн маань бахархал бол ерөөсөө миний бүтээсэн юм энд ингээд цогцлоод босч байгаа барилгын хүний бахархал байгаад идэг. Нөгөө талдаа одоо бид нэр Улаанбаатар хотын төлөвлөлтийг хараад хүмүүс нөгөө барилгын маань хараад зүхэд идэг. Та зам таглаа барьчлаа. Тэгтэл доктор нөгөө барилгаараа бахархаж байгаа инженерүүд нь байдгийн шээ. Барилгаа бариад тэр төсөлөл амжилттай болох гэдэг гэтэл гэтэл гаднах орчинд ингээл асар олон асуудлыг дагуулж идэг тийм жишээ харагддаг л да. Тэгэхээр яг бид нар ингээд яг таны хэлсэн ингээд төсөл гэдэг бол дангаараа зөвхөн төслийг амжилттай хэрэгжүүлээд буусан ч гэсэн яг саяных шиг жишээнүүд бас яг бодитоор биднэрт нүрэлчээд байна л гэж харж байна. За энэ үртэл хоёулаа бас нэлийн юмнуудыг ярьлаа цаг ч гэсэн нэлийн явсан байна. Бид хоёрын ярилцлагаас бас ялангуяа жижиг дунд байгууллагын хүмүүс маань төслийн менежмент гэдэг юм чи одоо иймэрхүү одоо мөн чанартай зүйл юм байна гэдэг мессежийг авж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр энийг яг хэрэгжүүлж эхлэхийн тулд ер нь тухайн компани захирал ч юм уу нэг менежер яг ямар үйлдэл хийх вэ ингээд нэг жагсаага бичвэл нэг 5 үйлдэл гээд жагсаага бичвэл таны бодлоор. Миний бодлоор бол асуудлаа зөв тодорхойлох хэрэгтэй. Яг л үгээр хэрэгжиж байгаа төсөл маань
ямар нэг юм асуудлыг шийдэх хэрэгтэй шүү дээ. Одоо дандаа импортоор их авдаг тийм үү? Тэгвэл энэ төсөл хэрэгцснээр импортыг багасгаад экспортыг сайжруулна. Эсвэл одоо иргэдэд байгаа том асуудал үүсэж болно тийм үү? Маш үнэтэй байдаг тийм. Тэгэхээр тэр төслийн үндэс нь бол нэгдүгээр та хэний асуудлыг шийдэж байгаа? Та төрийн асуудлыг шийдэж байгаа мó. Тэгвэл ерөнхийлөгч ерөнхий сайд дээр ороод таны мөрийн хөтөлбөр дурдсан ийм асуудлыг энэ төслөөр шийдгийг хэд шууд 100% дэмждэг байхгүй юу? А иргэдээр очиод та нарын ийм асуудлыг шийдэж байгаа мөдөр хамтрын хэд 100% дэмждэг өгдөг. Тэгэхээр ер нь бол жижиг дунд үйлдвэрлэлийн том төслүүд ч гэсэн хамгийн гол нь асуудлаа барьж авах хэрэгтэй гэдэг нь бол ойлгомжтой тийм үү? За хоёрдугаарт бол одоо сууч хилгийг яг үнэнгээсээ хийх хэрэгтэй. Сууч хилгийг дандаа бодлоо хийж гаштай тийм ээ. Ерөнхийдөө улс төр сайхан байгаа. Ийм зэрэг жоох муу байна. Ингээл нэг тэр биш. Та яг энэ асуудлыг шийдэх гэсэн чинь ямар боломж байгаа? Та яг асуудлыг шийдэх гэсэн чинь ямар бэрхшээл байгаа? Энэ асуудлыг шийдэхэд та ямар давуу сул талтай байна? Тэгээд тэр боломж гэдэг зүйлийг аль болох зуурвал тэмүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тооны хувь тийм боломж гэсэн чинь 12 биш 5 биш тийм 100. 100 болохын төлөө brainstorming, Delphi тийм ээ. Маш идэвхтэй одоо аргуудыг ашиглаад экспертинг гэх мэт аргуудыг ашиглаад тэр 100 боломж байгаа цагт бол тэр асуудлыг шийдэх тийм үү? Сайн уу? Урт дунд богино хугацааны маш их боломжууд гарч байна. Тэгэхээр боломж болны ард бэрхшээл үүдэг. Бэрхшээлийн өмнө бид нар дандаа сул талтай байдаг, давуу талтай байдаг. Ингээд бид нар стратегийн томьёолоо бол маш сайн хийх хэрэгтэй. Хоёрт нь бол тийм үү? А гуравт нь бол түрүү ярьсан онол практик хатуу зүйлээ хамаарлаар тэр төслөө бол төлөвлөх хэрэгтэй. За дөрөвд нь бол одоо хамгийн чухал зүйл нь бол мэдээж стандартаа ашиглах хэрэгтэй. Гурван хэмжээсээ зөв ашиглана. Таван хэмжээ та зөв тодорхойлно. Хадны менежментээ аваад ашиглачихна, тийм ээ. Тэр 39-с 46 алах маа, 46 алах маа яг нэг амжилттай хэрэгжүүлчихнэ. Хэрэгжүүлэх тэр төлгөөг боловсруулчихна. Тэгэхээр дагалдах зүйл нь бол нөгөө энэ төслийг хэрэгжүүлэхэд хүний хувьд би яаж ажиллах вэ? Хүнтэйгээ яаж ажиллах вэ? Тэгмэ хөрөнгө оруулалтаа яаж босгох вэ? Гэт өөрөө тэр арга биш бүр яг үнийг л хэд амьдрал дээр бол маш олон төрлийн асуудлууд гарч ирнэ. Дахиад л тэр одоо яах нь энэ асуудлыг би яаж шийдэх вэ гэдгийг өөрөө бити бодороо. Өөрөө бодоод ирэхээр л алдах магадлал 80% болдог. Энэ асуудлыг ер нь яаж шийддэг юм бол гэдэг яах нь вэ? Менежментийг нь онлогийг нь олоод судлаад та тэгээ тавьчих юм бол үндсэндээ өөрөө орж алдаж яснаас сайн туршлага буюу онлогийг ашиглаж ашиглах юм бол яах нь вэ? Одоо биелэгдэх магадлал 80% болчих жоох байхгүй юу? Саяны 5 алах нэг бол ингээд хий гэж бодё. Тэрнгүүд одоо тэрнгүүд нэг project management-ийн дээр process groups гэж яриад байгаа. За initiating planning executing гэдээ явдаг. А энэ донд ингээд төлөвлөгөө гэдэг энэ юм айгүй том байр суурийг эзэлж идэг. А тэгэд энийг ингээд гинт ингээд шууд хийдэг гэж байгаа төлөвлөлөд эхэлж байгаа байгууллагуудын хувьд бол нэг нийтлэг алдаа гаргадаг нь юу юм бэ гэж би харж байна гэхээр төлөвлөгөөгөө ингээд хийчихээ тэрний дагуу бас ингээд нэг бол тэрийг ерөөсө хэрэгэлдэггүй нэг бол яг тэрний төлөө явах гэдэг ингээд олоорад байгаад идэг гэж харж байгаа. А гэтэл нөгөө талдаа төлөвлөгөө гэдэг мань өөрөө event биш те нэг удаа хийгээд орхичихгүй л төш амьд тийм тасралтгүй сайжрах процесс гэж хараад байгаа. Та яг энэ төлөвлөлтийг ер нь яаж цаашаа өдөрдөж сэнчил сайжруулж явал бас сайн туршлага байд юм бэ гэдэг талаа. Яг хаа яагаад байгаагүй юм бэ гэхээр эхлээд стратегийн төлөвлөгөө гэдэг чинь 5 жилийн төлөвлөгөө байна шүү дээ. 5-10 жилийн. Гэхдээ Монголд бол нэг 10 жил мэл хэрэггүй шүү дээ. Яг үсэр улс төрөнд байх чинь эдийн засгийн ингээд байнгын гэж нөрчлөг чинь. Тэр дээд нь 5 жилээр 3 жилээр стратеги төлөвлөд. За тэгээд тэрний дотор одоо 5 жилээр стратеги боловсруулсан байлаа гэхэд тэрний эхний 3 жилд хэрэгжүүлэх хөтөлбөрүүдээ боловсруулах хэрэгтэй байхгүй юу? Аа тэгээд тухайн жилд хэрэгжүүлэх бизнес логоо уялдуулаад тэгэхээр эн чинь нөгөө урт нь богино хугацааны тэр мастер төлөвөө гэж юм байна гараад ирж штэ. Аа тэгэнгүү төсөл гэдэг юм маань тэр 5 жилд бид нэр 12 төсөл хэрэгжүүлэх юм байна. Тэгвэл эхний 3 жилд бид нэр 8 төсөл хэрэгжүүлэх юм байна. Тэ мэ? За тэгвэл энэ жил бид нар яг 2 төсөл хэрэгжүүлэх замаар бизнес хөг амжилттай байх юм байна. Гэж ингэж нөгөө системээр нь томор олж харах юм бол яг төсөл хаан дагуу явна. А тийггүй яг төсөл дээрээ фокуслаад байвал энд нэг төсөл, энд нэг төсөл. За тэгвэл энд бол нэг төсөл гэдэг ингээд явчих гээд байна шүү дээ, тийм ээ. Замбрааг олцны нэг хэрэг. Тэгэхээр тэр нөгөө стратеги гэж юм дээр л одоо илүү ялгарлал бий болгоё гэдэг хайлт хийсэн шүү дээ. Тэр зүйл дээр анхаарал яаж улам илүү ялгарх уу, яаж бусдаас илүү яг тухайн салбарт өрсөлдөх чадвартай болох уу? Бараг л энэ ажлыг энэ компани хийдэг штеп гэдэг имиж бүрдүүлж сайн стратегтэй байж чадвал тэгвэл тэр төлөвлөгөөнийхөө дагуу явна штеп. Тийм.
Тийм. Тэгээд одоо яг жижиг дунд байгууллагууд маань ингээд стратеги гэрэн гоо дагалдаад маркетинг гэдэг юмыг бас стратегтэй шууд уялдуулж ярих шаардлага гардаг шүү дээ. А гэтэл ингээд харангууд инженер одоо манай барилгын салбар чинь дан инженерингийн компаниуд л их хвчлэн байж идэг. Инженер хүмүүс чинь нөгөө дотогшоно хүмүүс буюу ер нь урд хаажлаа чанартай хийж тосох тухай санаа зовж ажилдаг хүмүүс. А гэтэл нөгөө маркетинг промошн гэдэг талаас нь харвал ингээд өөрийнхөө ажлыг хүмүүст ойлгуулах энэ инженер хүмүүс чинь энийг хийдэг юм шүү гэдэг тал дээр ерөөсөө үйлдэл хийдэг байгууллага за төрийн бус ч гэдэг юм маш цөөн байдаг л да. А таны хувьд болохоор би таны нөгөө оролцсон бүтээлүүд ингээд харахаар ер нь менежментиг бас ингээд аль болох олон хүнд ойлгуулъя гэдэг промошныг бас нэлийн хүчтэйгээр хийдэг хүн гэж харсан. Та энэ тал дээр бас юу гэж зөвлөх вэ? Нөгөө инженерингийн компаниудад. Ер нь бол яг зөвөр хичээл заадаг гэхэл одоо хичээл заагаад байвал нэг хэрэг. Тэгээ манай нэг шавнар нэг хэлжсэн юм аа. Багшаа таа тэгээд одоо нэг гоё юм яриад ах юм. Та тэгээд наадхаа Монголд бий болох юм лээ юу хийсэн юм? Гэж одоо 2006-7 оны асуусан байхгүй юу? Тэр бодсон байхгүй юу? Ерөнхийдөө энэ яриад байгаа юм бас нэг нэвтрүүлэгч чиглэлээр ажиллах ёстой юм байна. Тэ мэ? Тэгээ үндсэндээ үндсний одоо төслийн стандартыг яах нь батлуулаад гэтэл тэрийг бол одоо мэдхүн ховор шүү дээ. Жишээ нь одоо банкныхан гэхэд өө одоо наадхаа чинь бид нар ингээд зээлдэгч нартай тавьчих юм бол одоо бид нар ч мэдэхгүй, тэд нар ч мэдэхгүй, таал мэддэг баг. Тэгэхээр наа чи болохгүй шүү дээ. Гэх мэт юм асуудлууд гарч ирнэ. Инженерүүд яг айдлахын л та тийм үү ойлгохгүй одоо янз бүрийн хүмүүс байгаад байгаа. Тэгээ маш олон юм ном зохиолууд гарч байгаа. Бараг энэ чинь маш олон сурвалтууд хийсэн. Тэгээ үндсэндээ одоо бол зүгээр бодоод байгаа юм бол бидний салбар бүрт тохирсон энэ төслийн менежментийг бол яг нь нэлен цэгцтэй явуулах хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй юу. Чиний барилгын салбар гэхэд яг PMBOK гэдгийг бол та нар суралцах ёстой. ISO 20500-аар төслөө баталгаажуулах ёстой. Тийм үү? А ингээд өөрөөр хэлбэл салбар болгон нэг хэлээр яриад эхлэх юм бол нөгөө одоо чинь барилгын инженер тэнд байгаа нэг сүүний технологичтай ойлголцохгүй шүү дээ. Тийм юм чинь яг салбар болгон одоо яг нэг ISO 20500 гэдэг ойлголтоо байраад PMBOK-тоо суралцаад ингээд одоо Японд бол тийм байгаа байхгүй юу? Хоёр өөр мэрэгжлийн хүн үгүй нийлээл нэг 39-с тэр 47 алхаач тий. Зүгээр алхаал юу? Тэгэл ажил чинь бүтцэн байна. Тийм үү? Ерөөсөө ийм стандарт ч үү? Тэгэхээр инженерүүч гэсэн энэ ойлголт их өгсөн байхгүй юу? Энэ амар хүнд ойлголт биш ээ. Зүгээр та нэг одоо 40-д орчин 40-д алхах нийл хийх гүйцэтгэл хийж байгаа маа. Таник 2 3 4 5 байл дандаа үжил алхаад байт ихэд л одоо энэ ажил ингэж хэрэгдсэн байна гэдгийг л бүх салбарын дайлгаж чадах юм бол бидний хөдөө аж ахуйн салбар амжилттай барьж чадах хэрэгтэй. Тийм. Тэгэхээр одоо хамгийн сүүлд нь болохоор ингэж асуудаг л да. Бид нар одоо гадагшаа гараар бол нэлээ стресстэй, хот төлөвлөлт нь ингээд асуудалтай байна. А та бас энд менежментээр ажиллаж байгаа хүний хувьд ер нь системийн хувьд ингээд магадгүй прогнозлоод харахад өнгөрсөн датандаа үндэслээд ирээдүйг нэг 10 жилийн прогнозлж ерөнхийн ингээ баримжаалж харахад бас манай улсын хөгжил 10 жилийн дараа за жишээлбэл барилгын салбарын хөгжил бас ямар байдалтай болно гэж таамаглаж байгаа тэр таамаглалаа бас таамаглал байдаг бол хуваалцаач. Ерөөсөн энэ аливаа хөгжил гэдэг бол нөгөө бенчмаркинг тулгуурлаж явж байгаа шүү дээ. Бенчмаркинг тийм ээ. Сайн туршлагын хэрэглэл. Одоо дагаж дуурай, энэ тэнц давж ял гэдгийг ойлголт явж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо юу гэдгийг Монгол улсын барилгын салбар гэдэг юм бол харь гаргаас ч юм уу эсвэл гинт цоо шинээр цохиох ямар шаардлага байхгүй байгаа тань тийм ээ. Тэр миний тэр ярьсан behavioral insight гэдэг бол хот төлөвлөлтийн хамгийн одоо чухал ойлголт болчихсон байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөн энэ ирээдүй гэдэг бол тэр хүний амьдрал дээр одоо инженеринг хийсэн тийм одоо хүн чинь яаж ийм вэхээр ажиллаж ийн амьдарж ийн тоглож ийн одоо бидэрт бол тоглох цаг байхгүй амьдрах цаг байхгүй ажиллах цаг л байгаад байна шүү дээ. Тэгэхээр сайн хотын төлөв байдал гэдэг бол бага ажиллаж их амьдарч хамгийн их тоглодог л байвал энэ хамгийн гоё хот байхгүй юу? Тэгэхээр тэр нэг ингээд бага ажил гэдэг байгаа юм биш. Тийм үү? Тэр одоо төгжрөл хийгэн шийдтсэн. Дээрээс нь одоо зөвхөн нөгөө барилга гэдэг яахгүйгээр бүх салбарын асуудал, менежмент асуудал шийдэх хэрэг юм бол асуудлуудын чигсэлд тавьж байгаа яах нь. За яг ийм шийдлүүдээр шийдэе гэдэг тэр шийдэл гараад ирчихсэн.
Тиймээс одоо яг нэг хотууд 21 аймагт хэрэгтэй болох байхгүй. Тийм биз дэмж удахгүй 21 аймаг руу л одоо өнөөдөр бид нар гэр уулын дахин төлөвлөс сухтааж байгаа юм уу тэрэ. Аа. Нэг айлын газар тэр бумаар авснаас уулын яамд тэр бумаар газар аваад хамгийн ашигтай байгаа юм тийм биз. Аа. Тэгэхээр тэр биш бид нар яаж одоо тэр ажил амьдар тоглол буюу их тоглолдог гэдэг чинь их л гоё талбайтай байх юм л тийм. Хөлөн бүр тоглолдог, хөөхтүүд гараад салхиж тоглолдог тийм ээ. Тэгэл гоё амьдрдаг. Аа. Яг ингээд нэг амьдралынхаа хүн яаж ямар хэвшилтэй босоо тэр нь бий болцсон. Тийм хотыг л бий болох. За хотоо одоо байли да дагуул хот. За дагуул хотоо байли хотхон тийм. Ядаж нэг аймаг. Тийм ядаж нэг хотхон тийм. Тийм төвшөнд ер нь бий болосоо гэж харж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол зүгээр яг хоо бид нар явахгүй биш. Хөгжүүл аа. 10 жилийн өмнөх барилга, одоогийн барилга хоёр бол ер зүгээр. 10 жилийн өмнөх байр авч ирсэн. 10 жилийн дараа ингээд харсан ч гэх мэт за манай байрч та юу дээ тийм үстэй. Амар хурдан бас 20 жилийн өмнөх барилга гэвэл за одоо юу вэ тийм үстэй. Гэт ингээд эн чинь маш их өөрчлөлт байгаа шүү дээ. Тэгээд муу биш бид нар дандаа сайн талбар бол явж байгаа шүү дээ. Бид нар Европын 300 гаруй жил явсан тэр амьдралыг бид нар 30 жил франк болж шүү дээ. Тийм үстэй. За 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 тэгээ өнөөдөр бол бас миний хувьд бол асуултууд бол зөндөө үлдлээ. Гэхдээ бас оролцож байгаа өнөр жаргалогчийн цагийг хүндлээд энэ үргээ дуусгая гэж бодож байна. А тэгээд өөрийнхөө цаг завыг гаргаад энэ ерөн барилгын салбарын зориулалт бас нээлттэйгээр ярилцсанд баярлалаа. За тэгээд таны өгсөн өнөөдрийн мэдлэг бол бас нэлээд чанартай, гүчтэй, мөн чанарыг эрэлхийлсэн мэдлэг мэдээлэл очлоо авлаа би л авлаа гэж бодож байна. За тэгээд танд дахин баярлалаа хүлээж авсан. Баярлалаа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Та энэ сэдвийн талаарх илүү дэлгэнгүй мэдээллийг цаашид авж явахыг хүсвэл манай сувагт follow, subscribe, like дарж нэгдэрэй.